Бажи. Аа хүн гэсэн чи. За. Чи яг хөтөх бага хэлдэг хүн. Гэтэ энэ жил чи их аялна шүү дээ. Аранга. Тэгээ явж тоглолтууд бас байгаа шүү тий. Тий. Аранга тоглолт моглолт гэдээ байгаа шүү дээ. Тэр нь шүү тий. Ним нэг хөтөө гадаа ингээд явдаг аялдаг энэ улсуудад ялангуяа энэ 7-8 сар чи цэвэр аялын сар энэ Монгол сад энэ нүүдэл гэдэг үйлчлэгийг аваад яв. За. Хаан ч юусан интернеттэй. Интернеттэй гэх юм тий. Орны аль ч газар интернет үйлчлэхгүй байх тэг зэг гэсэн үг байхгүй. Тиймээс нэг хиймэл дагуулаар интернет тасч байгаа. Тэгээ чи тэрэн дээр телевизийн 110 сууг утас интернет хурыг Монгол сатын нүүдэл үйлчлэгээс хаяа бүр ямар ч сүлжээгүй газар байвал бас гоё санагдаад тэгтэй. Тэр үедээ унтрааж болно. Тэр үедээ унтрааж болдог л да тэнгээ. Зүгээр амар зүгээр үтсэн ба. Тэгээ Монгол сатын нүүдэл үйлчлэгтэй. Тэгтэй. Тий, гоё болсон байна. Юм ихтэй ингэж гоё хөгжин гэж бас тийм ээ. Энэ юу нэг том нэг интернет яг их шилэн кабел те одоо нэг төхөөрөмжөд wireless төхөөрөмжөд эн чинь бол бүр хиймэл дагуулаар засаж байгаа энэ гадаад Монгол улс чинь хиймэл дагуул төрөслөд интернет засаж байгаа тасарсан үйлчлэг байна даа. Хаан ч явсан аялал явжсан замын төвш интернет те замын төвш утастай замын төвш 100 орон суух төрөнд чинь супер өстэй. Чамд тог байхад л ангал. Гоё штэ. Кинотеатр байхад болно. Тогийг хаанаас гэлтэй. Кинотеатраас машинаас чулуун урж байгаа ч юм уу. Чулуун дээр гал гарах байх та. Тэгээд тогж гарахгүй байх та. Тэгээд тэрэн дундаас чи өөрөлтийн үч ингээ хурцаад байвал цахилгаан үүснэ л та. За баярлалаа. Яг энийг одоо дөнгөж манай фото үзээд яг ойлгож байгаа юм хөө мэд 10 дэс суулаа аюу гой мөндөс суулаа. Манай 10 дэс суулж физик математикийн гүнзгэрсэн сургалтаа сургалтаа. За. За өнөөдөр манай бид зөв яг энэ физик юм сайн ойлгодог байсан л та. Юу ойлгохгүй сте. Физик бол ер нь жоохон сайн ойлгодог. Физик онлог монлог мэдхгүй юу? Мэдэн шүү. Мэдхгүй. За нэг онл хэлтэй. Чисэн мэднэ гэсэн шүү. Чи мэдхгүй. Хүмүүс гэдэг юм биш. Чамаг хэлчих. За би ч хэлчих тийм үгүй. Чи би мэдхгүй. За чи мэдхгүй юм уу? Мэдхгүй. Мэдхгүй үү би ярих үү? За би мэдхгүй үү? Хүмүүс миний мэдээ юм мэдхгүй үү? Шаардахгүй байна. Тэгэл тий бодлий. За тэгэл манай өнөөдрийн дугаар дээр бид нэрэн нэг хүрийг яг барьж авлаа тий. Аа. Яг ирээд болтох гэж байна. Яг болтох гээд ирээд ерөөсө 7 хоногийн зайтай ирэнгүүт нэг дүүгээ барьж авсан. Тийм 7 хоног ерөөсө айгу томоотой гэртэй байгаа нэг дүүгээ авч барьж авъя гэдээ барьж авсан. Тоодохгүй. Одоо яг орно тий. Аа. Зүг үзээ. Аа. За ингээд сагсан мөмгөөр энэ бигийн драфтад анх удаа нэр өгсөн Монгол тоглогч болох. Yes. Шарал жамцын инхий одыг байна. Удаагийн логин зочноор авирж байна. За бас үн бас сууд бас нэг тийм ч өндөр биш юм байна. Арин тийм. Гол урт нь хөлөндөө явд юм байна. Юу нэг энэ өндөр хүмүүс өдөр нь юу үнэл хөлөндөө л үт юм биш тийм. Тэгээ бид нэрээс гачин тажиж сүлтөө гэсэн үү. Юу нь л тийм гэсэн. А? Гайгүй сүлтөө л байна. Тийм. За дижиг харагд. Өндөр ихлээ. Өндөр одоо 2 м 6 штт. Пүүзтэйгаа. Пүүзтэйгаа. 2 6. За. Нимж усны жоох одоо. Одоо ч та бүм. Гэтэ өөрө 25 хүртэл өссөн юм шиг. Өссөн шүү дээ. Амт. Манай влогт одоо анх удаа аав хоёр орж, өн ээж жоохон хоёр орсон. Одоо анх удаагаа аав хоёр нэг гэр бүлээс ингээд орж байгаа тохиолдол нь. Өмнө аав нь орсон. Одоо ингээд чи орж байгаа. Тэгээд гоё байна. Нөө хоёлаа ингээд алтартны хуваар ингээд маань нэвтрүүлэгт өргөцсөн. Бидний урилгыг ингээд гэр бүлэрэ хүлээж авсан. Баярлаа. Баярлаа. Өрсөн баярлаа. За. За хизээ ирв. Оо ирээд 4 ханжин да. Тэгэхээр хатаатай үзүүлэл. Одоо ирэн буцсан гэсэн санаатай ирсэн. Энд тэгээд бэлтгэл сургуульд энд бол зүгээр амраад явж байгаа. Энд очиж шууд бэлтгэл сургуульд юм. Тэгээд энд ер нь жоохон амралтын маягтай л ер шилдэлтэй хийгээл. Тэгээд ер амралтын маягтай л байгаа даа. Тэгээд одоо ер нь 4 хоноос ер нь буцаж байгаа болохоор очил бол амар юу бэлтгэл хүлээж байгаа бохоо. Тэгээд ер нь багийн бэлтгэл хэлцэн тэнд тэгээд жоохон хоцорж орж байгаа болохоор гайг охов. За чамаас асуух юм их байгаа. Яа гэх юм бол энэ өнгөрсөн хугацаанд юу гэхээр бид нар ч ерөөс ингэдэг чиний инстаграмаар л ингээд нэг ерөөхдөө мэдээл авсан болоо л тийм. За ингэж гин тгийж ингээл
одоо сайхан дэлгэрэнгүй ярина. За яг юу юу болов? NBA-ийн драфтад нэрээ өгөх шийдвэрийг яагаад гаргав? Яг аав нэрн дээр юу гоо? Агент нь юу гоо те? Тэг ерөн аав угаасаа бүр анханасаа үгий гэж ярьжсэн л та зөв тестинг waters гэд ерөн ус хэр гүнзгий байгааг зөв шалгая гэд. Тэгээд манай багийнхан өмнө бас өгцөн байсан 2-3 тоглогч те багийнхаа хүмүүстээс яат юм бэ нийт юм бэ гэж асуусан чинь энэ биеийн багуудаа ч бэлтгэл хийдэг. Тэг ерөн тоглогчтойгоо ойрхон байгаа болохоор ерөн ямархуу бэлтгэл хийдэг яадаг гэдэг нь ерөн мэддэг. Тэгээд илүү бас багийнхантай холбоо тогтоох дараа жил илүү намайг илүү үзэх тал дээр одоо очиж бэлтгэл хийж байгаа болохоор тэр нь бас амар сониулсан доо. Тэ. Милоки илүү ерөн милоки илүү хамгийн түрүүнд очисон. Тэгээл милоки яас амар гоё ус. Яанас өднөр явахгүй ус. Гэтэ Крис Мидлтон сажлсэн л та цаана физикал тест гээл орсон ч цаана нэг ах ингээ снэм байхтайгаа сууж байгаа хөөх гэсэн чи баруун өдөндөө юм ийгэл нахахиха баруунд очиж сууж гээл баруунд нь очиж суугаал зүүн чи орсон чи Крис Мидлтон гэж тээ шокнд орчихвч тэгэл юу ч дуугарч чадахгүй тэнч чи тэгэл ерөнхийдөө энэ бийн тоглогч нь зөндөө л ажилласан бэлтгэл хийгээл клипс дээр ихэд Пол Джордж дээр нэг өөрөнд туцаас илвэл тэг цаа чи төмөр өднөр өргөл манай клипс бэлтгэл Джерри Вест бас Тэгээ ерөн ихэнх багуудын тренерүүдэн дандаа энэ бэйн тоглогч нар олцсон байлээ бас. Даллас гэхэд Джерри Дадли. Клиперс гэхэд одоо Уэсли Джонсон. А Уэсли Джонсон тийм болсон тийм. Тренер нь болсон. Тоглогч юу болсон биш. Тэгээ ерөн их бас нааг өөр төвшин давицсан л 100 байлаа да. Нийт хэдэн багийн бэлтгэлд оролцож байна? За Милоки, Милоки, Ита, Даллас. Boston, Sacramento, Clippers. Тэгээд энэ 6-аар орсон юм. 6-аар орсон тийм. Lakers тэ нэг холбогдсон нэг шоу байсан. Lakers дээр очиж байгаа. Тэгээд Nan нэрээ татцсан л да. А тийм үү. Тийм. Уул нь Lakers, Denver, тэгээд өөр бас хэдэн баг гэж ярьжсэн. Warriors дээр ярьжсэн. Тэгээд жаад нэрээ татаад Nan. Тэр илүү сургуулийнхаа тал дээр үйлчлдэг гэж бодоод. Тэгээ нан нэрэд. Гэхдээ Lakers-ийн үйлгээр нэг тоглолт дээр очиж үзсэн шүү дээ. Тийм тийм. Playoff-ын гангад бол Warriors-ийг хожилт тоглолтыг үзсэн тийм. Гэхдээ нөгөө гэхдээ бэлтгэл нэг очиж хийж байгаа шүү дээ. Тэр бэлтгэл ямар гоо бэлтгэл үүдэг байв. Тэр бэлтгэлүүд ер нь чанга шүү дээ. Яг коллежийнхаа яг 6 өгтөг хооронд авчирж ирэл. Тэгээл хооронд нь алдцуул шүү дээ. Яг 3-3 ан шил тэлгүүлэл. Тэгээл цаг яг өөртөөх нь яг баг баг болгонд яг өөртөөх нь гэсэн тийм юутай бэлтгэлүүдтэй. Тэгээл шууд араараас нь гэл зарчааллуулаад баг 2 цаг амар нүдчихэж байгаа юм чи. Тэгэл ер нь баг болгон араас нь 3 минутын гүлт гэж бас байдсан мэлээ. Бэлтгэлийн араас тэгэл хид гүөхийг хараад би ч 28 29 гүгээл ер нь хинхтэй зарим хүмүүс 30 гүдэл юм байлээ. Тэ. 28 29. Тэ 28 29 гүгээл. Бас бас юу гэж тий? Тэ. 3 минутын гүлт бол ер нь чанга байдсан мэлээ. Яг нөгөө бэлтгэлийн араас нь гүйлгүүлж байгаа болохоор тийм бүх хурдаараа бүх хурдаараа тэгээд нөгөө коучуд нь бүгдээрээ яг энэ хөлт хэр их гүөх юм гэдгийг нь хараад тийм тийсүрийн хамгийн сүүлийн шалгалттай юм байна тийм зя за ийм зүйл болж байгаа. Тэгээд драфтаас нэрээ татах шийдвэр гаргасан яа гэх юм бол эрхчил одоо сургуультаар тийм эрхчил сургуультаар дээрээс эрхчлийн драфтад нэрээ дэвшүүлэх боломжоо хадгалж авч үлдэнэ гэдэг. Тэр шийдрүүг бол ерөнхийдөө анхнаасаа тооцолцсон байсан шүү дээ. Тийм анхнаасаа тооцолцсон. Ер нь драфт нь нэрийн өгтөл ер нь буцаа нэрээ татна гэж л хэлсэн л дээ. Тийм. Дейтингээс сая нөгөө юунаас нь хүүхдүүд сая нөгөө энэ бид нэр өгсөн шүү дээ. Тийм нэг л хүүхд 3 хүүхд өгөөд тэгээд 2 нь нэрээ татсан, нэг нь үлдсэн. Тэр хүүхдтэйсэн байх. Тэр хүүхд Феникс орсон. Тийм. Феникс орсон Вашингтон руу. Феникс руу орсон. Хэд сонголт авчих вэ? 52. Тэгээ Феникс ч угсаа одоо 6-ын тоглогчтой, 5-ын тоглогчтой байгаа юм чинь. Цаа чин бол багт нь орооч тоглох тийм. Томани Камара байлаа тийм. Тийм Томани Камара. Саний ихтэй драфтаар ер нь ингээл харахад бүгднтэй нь ер нь сая 6 багт очиж бэлтгэл хийхэд яг тэр өргөцөө хүмүүс байгаа юм чинь. Тэгэл сая 2 ихэр орж ирсэн шүү дөрөв таа. Тийм тэр хоёрттай ч юм би бас нэлээд сайн найзад тох. Тийм. Prolific prep тоглодог бах тэр хоёр калид байсан. Тэгэл Тэгээ ер нь тандык ер нь баг 20 хүүхэд орсон байсан уу? Яг мэддэг. Аа за. Тий. Чи чи 21 хүрэл үү? Би 21 хүрэв шүү дээ. 21 хүрэв байгаа юм чи. За 21 хүрэв байгаа юм чи. 21 хүрэв хүүхэд юу байхгүй. Хоёлаа л байна. Хоёлаа л. 21 хүрэв байгаа юм чи болохгүй. Тий.
Хуулаа сахиулна шүү гэдэг чинь ганган хуул бажа мажа. Бажа ялтчихсан. Хуул хэрэгжүүлнэ гэж зүгээр май. Эко сугар. Тэ гоё сугар. Ер нь бол чамд яг одоо хүүхдтэй гоё уурсэл гоё доо. Тэ. Уусан. Манай бас код байгаа штэ. Крафт код байгаа. Япон код гэдэг үгээр яриад байгаа. Сагигийн энэ хэрэг өглөө гоё. Мус авчих юм яастал. Яг эрүүл мэндийн ус гоё шүлттэй бөмбөлөгтэй гэдэг. Манай эко сусыг тэг мэдэх хөлгүүдээ. За хоёлоо тэгэл гоё инкиод ирсэн юм шиг гоё тий хоёлоо гоё болчихсон тий уурлаг гоё энэ жилийн инкиод баяр үр гэдэг нөгөө драфтад нэр өгсөн зэр юу гоё эс ингл мөрөдлөр чи мөрөдлөр амьдраадсан бол бид нар бас мөрөдлөр амьдраадсан тий за гоё өнөөдөр гоё гоё юм ярина цөмөр зөндөө юм ярина гэхдээ тий яг бүр нэг амар аль бизнесний байхгүй цөмөр зөндөө гоё болгоно за хоол байдгаа манай монголын шиг хоол ирсэн байна за инкиодээ цөм өглөө юм мэдэхгүй нэг зовлонтой болохоос тийм ер нь чи баг идчихэж байгаа тийм ер нь баг идчихдэг тийм ер нь сайн ихтэй хадаадны асуудалтай л байсан байлээ хадаадаа үзүүлээ буцаж байгаа л одоо л арайгааг болчих шүү дээ юм мэддэг нөө тийм одоо гайг нэмж гинэ тийм аа ашиг ашиг сайн ихтэй бантаа идчихсэн бол ирсэн бол бантаа хийдэх нөө ээжийн бантан бол ээжийн бантан бол амар шүү дээ сайн дээ 12-т зүсгэ 12-т л шүү дээ но баримтд гинүүн дээр чи нэг хэлсэн мэс тэ ээжийн юу лээ ээж байгаа газар их орон байд юм байлээ гэдэг тэ тэр өстө гоё байсан шүү нэрэл ээж байгаа газар их орон байгаа шүү ээж өрнө чи бүх юм байна гэсэн үг шүү тэ манай ялдч ус хоо сайд нэ тэ мэ ялта баярлаа бачаа хоо сайд нэ гэсэн чи хоолн жоо муу юм ялд хоолн сайд гэж хэлсэн Сайн нэр юм. Киногоо Сүлэнгийн үзэд өснө. Сүлэнгийн үзэд өө. Сүлэнгийн жоохон урагшлуусан. Тэр үлддэг хэсэг дээр. Урагшлуусан. Тий. Ойлгохгүй гээд урагшлуусан. Тэр барин их ойлаад байдаг шүү дээ. Ойлаад байдаг шүү. Гэтэл харин тэрэн дээр амар үйлсэн. Тэрэн дээр үйлсэн баг анх удаа арт нүүр толж ярилцаж байгаа. Амар үйлс тээ. Амар үйлс. Гоё шүү дээ. Тэр бол амар. Тэр бол амар яриа бас шүү. Арт үйл. Чи нөө ойрд ирсэн сууш ялтахаа гаарсан байх. Нэг л орлоо шүү. А нэг гарсан. Нэг гарсан. Чи батшигэ болчихдгүй яваа ядгаа. Гүү би нэг хүмүүс мэдгүй мэдгүй басууж байгаа шүү. Өштөөр харсан гэж үү? Аа нэг харсан. Аа. Явж байгаа биз тээ? Явж та. Нийт харах болсон баа үз тээ. Асуудалгүй асуудалгүй. Тээ. Ер нь гараад ихэд чин үүр цайцсан байсан. Мажи ах чиний зүтэн орсон газрын хажуухнаас алд цолоод идэх гэж байгаа шүү дээ. Би эмээсээ орж өчтөр ийм ахгүйсэн шүн миний найзаа тус алгасан юм. Шүн та эмээсээ орж байгаа. Тийм холгоод байгаа. Харьяат тайсахгүй биш ийм авч үзсэн юм гэсэн. Гэвч тийм байхгүй. Аа. Син ч Тэвэд уц дуурж байна. Би мэдчихэж байгаа юм дуурад ясны батчих болж идэх юм. Яагаад ч вэ би буруу мэрэггүй шүү дээ. Баскгийн дугаар ялх суучих гэсэн цаг. Дөрөв дэх баскгийн дугаар ялх гэж байсан юм шиг. Манай баск ямар ч тийм зүгээр эмээсээ ажилтуулдгүй. Манай баск зүгээр баард ажилтуулдаг. Энэ цааш би мэрмэр гоонаа тэгээд өөрөө ч очоод. Суудиуд юу нэг яг чин одоо би чиний мэдгүй мэдгүй ярьж байгаа тийм ялдах чи суудиуд юу инкулигийн талаар яриад тэхөө. За за тэгээ тэгээ. Тий. За юу вэ сайн мэдсэн юм бэ? Би чиний талаар ухаатай байвал энэ нэвтрүүлгээс чи ил хохирж гарна шүү дээ. Би гайгүй. Гайгүй юм байна. Яг бодсоч гайгүй юм байна. Юу нэг ялгаагүй юм байна. Зодлог гэж. Инкулиг уусгаад шүү дээ. Аа байна. Төвөө. Гүдэч яг юу нэг юм даа. Яг нөгөө кинон дээр бүгдийг нь үзсэн багтаа юм шүү, тийм. Хэдвэр яаж хийвсэн юм бэ? Хэдвэр юм даа? Яаж л? Тин юу? Кинон дээр байхгүй яаж юм бэ? Яаж л гэж юу ингэж асуув чи? Цэцэрлэгийн өмнөх насны одоо хамгийн банхны цэцэрлэг гэж ойлголтой одоо тийм. Тийм. Цэцэрлэг. Таатууд ч нэр яаж юм бэ гэж өгдөггүй бид нар мэдчихэ. Байхгүй шүү. Байх шууд цэцэрлэг хэлэх үү? Тийм. Бид чи ихдээ яаж хийвч одоо цэцэрлэг гэдэгсэн бохгүй. Яаж нь бүр одоо хоёр нас настай. Цэцэрлэгийнхаа нэр нь марччихжээ. Гэтэ ямар ч эмээ өвгийн хоёрын байрын 3 дугаар оролын хоёрын байрны яг урд хоёр цэцэрлэг гэдэгсэн.
Тэр нэгэнд нь манай ах яваад нөгөөтгэнд нь би яваад гэсэн. Тэ. Жин хэн сахилахгүй хөтлөсөн байх багтаа. Сахилахгүй байсан шүү дээ. Нилэн сахилахгүй шүү дээ. Аа. Нилэн сахил. Ална шүү дээ. Ямар сан дээр аав ээж очиж намайг ах шигэ дараах юм бэ гэдэг гэсэн шүү дээ. Хайд димэд. Зүг зүг. Тэ сахилахгүй байх зүгүй шүү дээ. Зарим нэг зүйл хэрэгтэй юм шүү дээ. Барин. Ганцаар тод одоо энэ. Тэр ч юм спорт сахилахгүй байх бол бас. Аха. Давтал болж идэх. Ялтах ч үсэн айгүй тэр томог төгтсөн бол спортод ямар ч амжилт гаргахгүй. Би зэмэр дараахан шүү дээ. Дараахан тоглож. Би биш гадаа сагтах байдлаар үгүй л дээ. Энэ үндсэн цаана ингээд дотроо юу? Дотроо гэлтээс гэл хорхоо байгаад байгаа гоё юм шиг байна. Аа. Ямар их миний нэг хөлс хөлс ямар их гарч ирэв нэг зүгээр. Чи зэр хорхоогоо яа дээ? Яаж гаргад юм? Би багдаа хорхоотой байсан юм бэл. Аа. Тэгээд нөгөө би өвдөж юм уу тэгээд хорхоо юм арилт. Өвд юутга арилтсан юм шиг үлээх шүү. Гэхдээ юм чинь хөлс гаргах юм хоол мод гэдэг үү? Чи тэгээд хорхоогоо юм дээ өндөр гаргаад идэх юм бол тоож бодлоо шүү. Аа. Хорхоо айгаа гоо хорхоо чин юуны хорхоо гэдэг чинь гадаж тус тээ. Аа. Ян зэр хорхоо байгаа шүү. Аа. Уудаг хорхоо бол байхгүй байна. Байхгүй л дээ зам тэр нь. Юу ээ чи? Ямар нэг юм. Энэ хорхоо хөлс мөрч чинь эргүүр эргүүр аллаа шүү. Чи түрүүн 3 хоол идээ дахиад 4 хоол идээ гэдэг хэлж байгаа гэдэг бол энэ бол энэ буруу шүү. Энэ буруу. Тэгээд манай хэд ойлгороо энэ ямар ч хамаагүй. Тэг миний найз бол Монд найз та. Гэхдээ энэ соёлтой хүмүүсүүд бол шүн найз төгөт хамаагүй. 10 цагаас хойш нэрүүгээ заахгүй бол ер нь айгүй бүдүүлэг гэж. Америкт хийж байгаа юм шүү. 10 цагаас хойш заахгүй. 430 минут нэрүүгээ заалгаж болохгүй. Би тэр бол бүдүүлэг шүү. Ял та. Тэр нэгсээ нэрүүд айгүй бүдүүлэг шүү. За. Яа бид чамаг бүдүүлэг гэж байгаа юм биш. Үгүй хэлж байгаа. Оо. За. Тэгэл юу? Өнөөдөр бол угсаа нөхөд юм болж байгаа. За. Наад ах чим бол нөх юм асуухааргүй юм шиг байна. Тэгээ би жоо асуу явьж байгаа гэдэггүй. Зөндөө гоё асуулт байгаа юм чи. Чи юу нэг хизрээс ингэж огцон өсч гисэн бэ юу? Яг гоо огцон өсөлт. Хэдгүй байх. Тэгээ ер нь Багдад амир өндөрлөөсөн л да үеийнхнээс. Гэтэ би ч нүг 2 өсөрцөн. Тэгээ өөрөөсөө дандаа 2090 оны хүнтэй нэг ингэж дэдгэсэн тэгэхээр. Яг бас ангитай нэг тийм өндөр байгаагүй. Гэтэ яг өгшөө хүүхдүүдтэй тоглоал яадаг гэсэн. Тэгээл тэгжэл яг огцон өсөлт яг хэдгүй байх гэж. Яг 13, 14, 15 дээр л амир өссөн да. 183-аас 16-аад дахи 196 алдсан байж. 10 хэд дээр ине? 13, 14, 15 дээр л 196 болчих юм уу? Тий. 15 дээрээ ер нь 196 л. Тэгэл наа чи бидний ерөөсөө азан тарах юм бол 19-20 насны дээр л ирэх өсөлт биш тий. Аа. Чи 12 насны дээр өссөн. Яг тэгэд аавын гейн байна. Тэгээд дээрэс нь өөрөө багаасаа сагс тоглож байсан бол сагс тоглосон хүмүүс угаасаа сууц болчихдог шүү дээ. Ингээд гэсэн гэсэн юм хэлэ. Чамаа ингээд гэрээ сагараа алдчихдаг гэсэн аав ичиж чам. Аа. Тэгээд ингээд Янгод хороолд байсан мөртлөөс нэгдүгээр хороолын шийд мэдэн дээрээс алдаг гэсэн тэр нэг 5-6 настай байхад чинь сайн айдаг гэж. Тэгэж ямар явчих вэ? Тэр чинь уусаа нэг 5-6 настай хөлтэй тухай яриад байгаа шүү дээ. Тийм үү? Тийм тийм. Тэр чинь нэг 7-8 таа ч юм уу. Тэр ихтэй яг сагс тоглож эхлээл, тэмцээн орж эхлээл. Тэгээ нэг ирээдүйн зохицол бүр гээд тохоо ицсэн. Арай бас баг насандаа арай бас сайн сагс тоглох хөлтүүдтэй гэсэн. Тэгэл тэр ихтэй нийлээд шууд нэгдүгээр хороол маруул руу хамаагүй явчихдаг гэсэн шүү дээ. Жохон 6 тоо тоо юу? Нэг 7-8 таа ч юм уу. 8 тоо тоо ч. За ямар амар юм бэ? Үнд. Одоо сагс тоглож байгаа юм чинь тэгээд одоо танаа хүүхдүүч ороод гэж явахгүй тийм одоо явж одоо бол тэгэж одоо тийм юм бол байхгүй байх уу байхгүй байхгүй тийм одоо бүр цагдаад мэдтэл шүү дээ тэгээ алга болчвол тийм шүү дээ хөө юм болсон шүү дээ тэр үчи уцмууд байхгүй юу чи нөхөр дасгцсан байгаа байхгүй ааваач бүр хар баасан дасгцсан юм шигж байгаа л ороод ирдэг тийм гэдэг арай хоол явдаг гэсэн мэнэ бас тийм нэг төр хоролмор нэг төр хоролмор тийм модны хоёроос модны хоёроос нэг төр хоролмор Одоо явахд ч хол гац шүү дээ. Тэ шүү дээ. Одоо хоёул гараар алхахтууд бас нэг яа зовжож очих уу? Тэ шүү дээ. Тэ зөв бөмбөгөө автоос мотоосн суугаад явчихсан. Найзуудаараа. Бөмбөгөө хогоод. Тэ яаж яахд нь дандаа ах хөөгтүүд өөсө би ч өөрө том битэй болохоор. Одоо 2000 оны хөөгтүүд байгаа чи. Тэр чи яах юм бичиж байгаа. Тэгэл. Хай. Гоо цаа гой гой. За ер нь юу ярья? Гой гой юмнууд ярья. Америкт очоод чи чингээ сая. Дэйтэ бүр нэг нэгэн хүнжсэн байгаа юм тийм. Одоо бэлтгэл бол өдөрт 2 3 бэлтгэл лөө. Тийм 2 бэлтгэл яг саксны тийм саксны 2 бэлтгэл. Тэгээд төмөр өргөөл 7 өнөртөө 4 удаа төмөр өргөн. Тэгэл хичээл хажуугаар нь хичээл орчих гэж байна. Хичээл дээр бас бүдүүн суугаад явна тийм. Яа н тэгэл шалгал малгалтаа өгөн шүү дээ. Хүмүүс өгөөл аа. Тэгэл дүн сайн байхгүй бол бас тоглохгүй гээл. Сул цаг гэж юм байна уу?
яг нэг амрах цаг гэж байгаад. Амрах цаг гэж юу юм байхгүй шүү сизни үеэр. Ямар ч тийм амралтын цаггүй шүү дээ. Шэрэг дандаа айлын тоглол 7 өнөртөө бараг 2 цаг айлын тоглол. Яг амралт юу нэг гарвал хэдэн цаг сэдэн цаг орё. Орой ирээд унтгал амралт байгаа яваа. Тий. Орой ирээд эртэл 10 10-аас ирээд унтдаг шүү дээ Америкт. Тийм бах тий. Уусаа шөнийн 10-аас 2-ын нойрыг заавал авах гэж. Монгол дэрэнгүүд 10 цагаас ихгүй яг амдрал эхэлж байгаас тий. Аа Монголд бол тэгэл цагийн зөрөмөрөөр гарахгүй жаал бичих юм. Наас нуу ахчин юу гэдэггүй. Орой 10-аас хойш баажиг амдрал эхэлдэг л гэсэн үг гэхгүй юу? Тийм шүү дээ. Харин тийм. Орой 10 цагт дуулдаг үст. Тийм. Бас зөндөө юм хийн шүү дээ. Тийм ч бас дуулах дуулахаас дуулах дээр миний дүнч үст. Дуулдаг шахан дуулдаг мэт байгаа. Ахан дуулах. Хүн дуулахгүй бас олон юм хийн шүү дээ. Дуулуулна тийм. Ахан дуулах. Хүн дуулуулна. Чамд бол намайг өөр дуулуулдаг байгаа байхгүй 10 цагаас хойш ч юм уу ойлгохгүй тийм. А гэхдээ Ахта чаа нэг уурч бас баарын дуудаад байгаа тий. Тэрийг би ойлгож байна. Тэр үл би ойлгож байгаа шүү. Тий ч өөр юм бас уйлхтай юм байна наа чаа. Ганс нэмтэн шмэ мэдэн стори дэсээ явж идэв. За очтгүй баг гэсэн очтгүй юм шиг байна тий. Зөв юм юу юу улаан батагт тэр нэг гоё шүү дэрэн тий. Юу нэг тэнд үлгэн шүний амьдрал ус байхгүй юм шүү тий. Тэнд бол гэдэг байгаа л да. Нөө нэг манай их сургуульч бас дотор аюутай яваа клаб мөвтө. Тий клаб клаб. Угаасаа их сургуульд бүгд тийм юм чи. Дотор ах клаб бас байгаа мó? Бага. Сургуульд. Сургуулийн бас клаб гэж байна. Тий сургуульд бараг ч гэсэн юм. Бистэ 3 клаб клаб. Манайх ч гэсэн хоёо доо кампус дотор юу? Тий кампус дотор. Тэгсэн хоёо доо манайх ч партигаараа бараг 2 дарддаг сургуулиас нөгөө юу? Партигаар юу? Тий аамир юм чи. Гэтэ тэнцээ хахаар яг Монголд байгаа юм шиг нэг хүмүүс аамир таньдаг сакс тоглодог болохоор бас тэр нэх юм гарахгүй. Тий шээ тэгээд нөгөө олонгуудыг 3 клаб руу оруулах яаж явах вэ? Тэр бас зүгээр зүгээр ороод юу гоцлол орчхоо тий. Зүгээр орно шүү дээ. Бараг хилэхгүй орно шүү дээ. Такс макс байхгүй юм. Такс макс байхгүй. За за. Тэгээ ороод яг шоудаад яг л яг энгийн амьдрал шиг л байгаа даа. Тэгээ энгийн л амьдрал шиг. Энд ч энд ч байгаа шиг л тий. Татгасаа зөвчнүүлэл тий. Чи нэг клаб руу хэрэг оров. Би нэг 3 л орсон баха. Тэгээд 2 нь манай багийн төрсөд төр багийн хөтөлд төрсөд төр тий. Нэг нь дөхтэй нэг амьдрсан. Клаб нь хэр клаб баха юу юм? Клаб нь дайч шүү дээ. Америкт л ерэн гоо шүү дээ. Тэгээд тэр чинь юу юм чинь их сургуульч гэсэн ID үзэл Тэгээ насны хязгааргүй. А? Насны хязгааргүй. Тэр их сургуульд явдаг. Явдаг бол тийм үү? Тийм 18 үрэл сургуульд орсон тийм. 18-аас дэжлэгч явж байгаа юм шүү дээ. Их сургуулийн ихтэй партнд галзуу шүү дээ. Гой болдог уу? Амар. Цагдаа магдааны машин чинь эргүүлээ бүтэн харуулаад тавьж байсан юм чинь кампус дээр байгаа цагдааны машин чинь гараа төөрөө галзуурд шүү дээ. Мөн тийм. Чи наач яг буруу мэлж шүү. Гадаа одоо надад чи үзэж байгаа цагдааны машин үү? Монголч гэхгүй байна. Монгол юу? Монголд үлдээд шүүсээ шахахгүй юм даа. Монголд цагдаагийн машиныг эргээ зүгээр мөрөхөд цагдаагийн машин ирээ мөрөхөд чиний буруу болно шүү дээ. Коми үрийг юм биш. Цагдаагийн машин ирээ чам мөрөхөд батны чиний буруу бол тэр дээрээс тө мөрийг тавьсан ч чадахгүй. Яасан ч ухарчгээд мөрөхсөхөд угаасаа чиний буруу бол яг л тэгтэй байдаг. За тэгээд тэр чинь гоё юм байна. Хүмүүс бас мэдэхгүй ч магадгүй шүү дээ. Кампус дотроо Манай Монгол улс одоо их сургууль одоо Монгол улсын их сургууль одоо дотор одоо клаб тавина гэсэн үг шүү дээ. Тийм үстэй. Кампус дотор тий. Тэгэхээр бол яг хөө шал өөр соёл шал өөр анхаасаа ингээд бүх юм агаад холтуулаад кампустаа ингээд бүх юм хийгээд тий. Тэр дотор ингээд хүүхдүүдээ сурчтай кампусаас нь гарахгүй бол бүх юм хийчихэж шүү дээ. Тэгээд хүүхдүүд тэр үстэй ойлгоцсон шүү дээ. Тэгээд дэйтэн ч болохоор нэг про баг го бас хат. Нэг их сургуулийн хот гэхгүй юу гэсэн. Тийм тийм сургуулийн сургуулийн хот. Тэгээд тэн чинь про баг го гэхээр зөвхөн манайхыг үзэж байгаа юм. Өөр үзэх юм байхгүй. Тэгэл манайх чи яг хотон тэр чигээрээ үздэг юм аа бас. Хотон тэр чигээрээ фэн. Дейтинг гэдэг юм чинь тийм дейтинг гэдэг юм чинь тэгэл. Сая чамаг дейтнэг орхиод одоо энэ биг драфт орлоо гэхэд ер нь хэр бүл ирсэн. Фэн улаан галзуу фэнүүд бол ер нь бүл итгэл واخ та. Тийм дейтнэс л тэгнэ яах гэж явж байгаа юм авж байгаа ингээл тийм их хүмүүс орж ирнэ л дээ. Гэтэ дөөхтэй хамт ингээл гарахад бас өөр юмнууд ч бас хэлж байгаа хүмүүс зөндөө шүү дээ. Явсан болсон бас танай коуч зугаас амар удаан тоглоулаад байна ч за. Тиймэрхүү бас фэнүүд зөндөө байсан. Тэгэхээр аливаа юм хоёр талтай л. Энэ жилд гэхдээ тэр дундык хоёр баг хожиж явж байгаа хожигдсныг 2-3 тоглолт байсан. Тий. Тэр багагүй бол ер нь бол бүр дэшлээд ингээ тээ. Тий, March Madness тэр орчих боломж байсан шүү. Тий. Тий. Тэгээ сүүлд тэр A-Town tournament дээр би ч баруун өвдгөө Bone Bruce гээд ясан цулаад тэгээд бас сайн тоглож чадаагүй минутын хязгаарлалтаа 10 минут тоглоод. Тэгээгүйсэн бол бас орчглосон байх л та.
Та нарын төвөнд одож үзсэн шүү дээ. Дүүсүү, Дарен Холмс гэдэг. Холмс бол энэ жил нэр өгөө тий. Энэ жил нэр өгчөө. Цаавцсан тий. Хоёрдугаар ан дээр орж ирнэ. Тэр нэг чиний нэг яг ингэ тоглолтын төсгөл дээр цөөр нэр хэдий тоглолт шүү дээ. Мисиу тий. Тэр зөте. Тэр өсөлье. Амар юус тий. Тэр амар тоглолт. Амар даун уснаа чи тэрний дараа. Гайгүй. Гүү гайгүй. Тэр чинь угаасаа тэгээд тумааны чи эхлээд би бүмгэ алж байгаа хэрэггүй. Тий. Хоёр дараа төр нэр үүс. Тий. Эгөө эхлээд би бүмгэ алдсан чи манах айл зурж орж ирэх гураас ичтэй. Тэгээ нэг оноо алаа. Тэгсэн чинь Томаны залж хурж ирж байгаа. Одоо сайн Феникс дордук. Томаны залж хурж ирж байгаа. Таслуулж нөгөөтг нь хийж нэг айл манах айл чинь нэг оноогоор илүү болоод. Тэгснээ Томаны гаргаж байхдаа тэр шалдаад өгцөө хэвгүй. Хизээч яг цаг дусж байхдаа тэгж шалдаж өгч болохгүй. Гэтэ ер нь шалдаад өгцөн чинь тэр нь хөлн дээр аваад. Тэгээ гараад. Тэгээ манах өгцөцөө шүү дээ. Ханд тий. Тий. Тэр чинь яаж яахт нь WCU гэдэг манай бүсийн угаасаа бүр гол өрсөлдөв. Тийм гол өрсөлдөв байхгүй юу? Тийм. Тухайд манах нэгт тэднийх хоёр тас. Тэгэд Marshmallow-д орсон баг нөхгүй юу? Харин. Тэгэ дараа нь манах талбай дээр нь очиж байгаа юм. Гэтэ тэднийх манах амар сони юм бэлээ. Яг тэгвэл сүүлийн 5 жил тэднийх манай талбай дээр үе манахыг очицсан байгаа юм чи 5 жил. Тэснэ тэр 5 жилд нь манах тэднийхийг тэднийхт нь очицсан. Талбай дээр нь. Тийм талбай дээр нь очицсан. Харин. Гэтэ ер нь шаал андал байв. Сая одоо ACC-ийн багтай тоглож байгаа. ACC гэдэг нь одоо Duke, Mukim байдаг conference, Virginia Tech багтай тоглоход ингэж ш. Дүүн ингээд холбогчдоор гарч ирж байгаа байхгүй. Манай холбогчдод бэрцсэн. Тэгэл гарч ирэл комбинац удаал комбинац явах гэсэн чинь ингээд нүдэн дээр комбинацууд нурж ш. Тийм амир аха тийм амир бичлэг үтцсэн эсрэг баг нь. Шууд энэ үед нь ингэн энэ үед нь тэгнэ энэ үед нь тэгнэ. Тэгэхэр гацж байгаа юм чинь. Яг ингэж гарч ирэх ах хэсэн бүмгийн ахуулахгүй те шууд тэнцэн дина яагаад ийшин өгөх гэсэн чинь болохгүй тэгэл гацаал тэгээ шууд өөрө тэгэл тоолоод цааш шууд өөрө удирдал явахаас өөр аргагүй комбинац бүх комбинац мэдчихээ тийм бүр ороод ирсэн чинь тийм юм өмнөний үедээс тоглохоор чинь бас шал өөр төвшин илүү сэтгэх илүү бий байх хэрэгтэй болд юм те ACC-ийн багууд ялангуяа амар скаут гэдэг бүр ер нь скаут гэдэг багууд л амар манах ч гэсэн амар скаут гэдэг л те Бичлэг нэрийг үзээд бичлэгний юуг л их үзэх үү? Бичлэг их үзэн. Тэгээд бичлэг үзэх. Тийм. Багтаа ерөн 3 бас юм про тоглож байсан тоглох коучтэй тэр 3 нь бас амар сайн сэкс тоглодог. Тэснэ сэлгээний одоо 12 тоглогчлаа гэхэд 2 нь тэр 3-тайгаа нийлээд эсрэг огийн комбинацуудыг бэлтгэл дээр өөдөөс хийж татдаг хөөхгүй. Яг ингэж гүн гээд. Тэгээ бид нэр тэрийг ингэж хамгаална. Яг өмнөх бэлтгэл дээр тэгж хамгаалж байгаад тэгж байгаа яг дараагийн тоглолтын дээр комбинац намгалахад ер нь хамаагүй амархан болчихлоо. Гэтэ одоо чинь нэгсэн гэж аахгүй юу? Өнгөрсөн жил чинь Kansas төрүүлсэн шүү дээ. Тэгсэн чинь Kansas-ыг 2 баг оцсон байгаа байхгүй юу? Өнгөрсөн жил нэгэн Dayton байгаа байхгүй юу? Тэгсэн чинь манай Dayton яаж оцсон бэ гэсэн чинь манайх ер нь 60 хэдэн комбинацтай. Тэгээд ингэж 10 дээр нь ингэж авч ордог комбинацудаа сайн ингэ солидог. Тэгсэн чинь ингэсэн гэж байгаа юм чинь Kansas-ийн үдээс ингэ тоглосон чинь манайх Тэр 60 хэдэн комбинацаас 50 л ашигласан байсан юм л да. Тэгээ нөгөө 10 ашиглаагүй. Тэгсэн чинь Kansas нь aim scout гэдээ ороод ирж байгаа ш. За ийм их комбинацууд явна. Ингэн тэгнэ гэд ороод ирсэн чинь манайх ашиглаагүй 10 комбинацаа оруулж ирээд хоцотсон байгаа юм чи Kansas-ыг өнгөрсөн жилийн аврагыг. Тийм. Тиймэрхүү юмнууд амар бол. Яг 60 хэдэн комбинацаас яг нэг аюул сайн цэжлүүд 3 цэжлэх байх юм л. Бод түндээ ял та. Яг тэр байх юм бол ер нь нэг 2-оос эхлээд тэгэл ер нь нураад ихгүй. 3 дахь сараад ихгүй. Тийм. 60 идүү. Гэтэ байнга хийчихэл тэгэл сарч шít. 7 хоног манай хийгээл ирчихлээ. Өөрлөлтөө. За тийм ээ 20 идүү хүмүүс юм бас өөрөх. Чи бид төр бол насан дээр бол одоо 7 оноод ч. Чи бид 2 гээд ах юм. За яасуу. Чамаас би 10 дөө. Хитэй. You can be a hero. Бандит гэнэний баг атсан бохгүй. Хөөе зураг авалт хийсэн чинь яг тоглолт өөр. Тэгэл би асахгүй юу? Сэтгүүлчээсэн. Ямар вэ гэдгсэн чинь. Спорт мэдэхгүй би. Ингээд өмнө тэмцээн уралдаан үзэж байгаа гэхдээ тэн дунд зүгээр л юм нүргэн дунд яваад орсон гэдэг. Тэр яг нүргэн дунд тоглох ер нь зүгээр анхчны анхны тоглолт Монголд яг ямар вэ? Амар шүү дээ. Анхны тоглолт бол амар. Сандралтай орж ирсэн тийм яаж гэхт наа байж байгаа. Гэхдээ тэр чинь яг нөхөрсөг хоорондоо тоглох тоглолт нэг юм чи. Тэгэл орсон чинь 14,000 хүн тэнцээсэн дөрцөн. Яаж гэхт манай зал чинь манай фэнүүд чинь амар. Тэснэ яг охойгоо хамгийн чанга
чанга дуутай зал байгаа юм чинь. Cleveland-аас амир, Cavs-аас амир. Тэснэ яг ороод эхний би чи эхний тэр нөхөрсөг тоглолтын дээр анаа аваагүй шүү дээ хоорондоо тоглоход амар сандарч байгаа юм чи. Тэргүүр чинь дүүрсэн бүгдээрээ ойрлал. Тэгэл хоорондоо тоглолал. Тэгэл дараагийн тоглолтын дээр нь аав ээж хоёр хүрээд ирсэн байсан. Тэгэл хамгийн эхний тоглолтын дээр юу гоё хийсэн да. Тэс гараал тоглолт. Амар шүү дээ. Эсвэл юм ах те. Амар амар. Ялангуяа тэр яг тоглолтын өмнөх тэр үзэлж байгаа бичлэг мэтлэг нь амар хөргөл оруулж ирсэн юм чи. Цус хөргөл аа. Хөргөл. Юу нэ тэгээ угаасаа заахаа бид нар бол одоо бүгдээ инхи одоо бүгдээ нөгөө ерхэт одоо юуг нь мэдчихэ. Одоо юу болж байгаа юм бүгдээ мэдчихэ. Мэдчихэ гэх юм. Тэгэхээр гой гой зүйлүүд бид олох гой. Одоо ч бас нөгөө дөнгөж түүхэ бүтэж эхлэх гэж байгаа хүмүүс дээ. Дөнгөж эхлэх шүү. Тэг эхлэхгүй дээ эхлэх гэж байна. Тэгэхээр яг нөгөө гой хүүхэд насны гой зүйлүүдийг гой ярих хэрэгтэй байна. Ер нь багтөр хэрэг таа дээр нь одоо энэ найзууд ч бүгд бас одоо тоглож штэ Монгол дээдлэг гэдэгт гэж олж. Та дээр нийлх хэр бужигнуулт өгсөн бэрнэ. Бид тэд нэх бас бужигнуулахгүй штэ яг тэгэл сакс яг сакс тоглолдог тэгснэ яг камерагч сэтэгш хоёрын дараа гэнэ чи. Тэгэл хоёр талаас бүр ар энтлэс нэг одоо энтлэс. Тэгэл тэр хоёрын ч доор ахаар тэгэл угасаа ихтэй яг хүн яг юмнаасаа айдаг байх хэвэл юм байлаа л да. Айхгүй болохгүй юу? Айхгүй болохгүй. Айлах болохоод байна л да. Айхгүй л ер нь хөгжихгүй юм байлаа л да. Тийм байна л да. Ер нь бол хатуу үз. Хатуу шүү дээ. Гайхамшигтай хатуу. Гайхамшигтай хатуу бол ер нь бол хатуу шүү дээ. Гэтэ ер нь тэр хоёрын бас бэлтгэл байгааг болсон бол сайн Америк гэдэг очоод бас хэцүү л байна. Чанга бэлтгэл байж шүү дээ яг хөө. Одоо энэ надаар та ингээл одоо энэ лигт байгаа. За одоо жишээ энэ л харъя л да. Тулуу. За ганжд нь. Гана, Дүлгөөмөрн, Инх Баясарлан, Санчер, Болдбаатар, Санчер, Гуадалинт байгаа бүх залуучууд л тэр юунаас гаргаад ирсэн байна тийм. Гэтэ ер нь 3 генерашнтэй л дээ бас. Тийм. Өмнөх нь болохоор Баясах, Богиах эднэр, дараагийнх нь болохоор Дүлгөөмөрн, Санчер эднэр. Тэгээ бүр дараагийнх нь болохоор би жиж гана мана бид. Хайдэр битэл өдөр өдөр хэрэг чангаад гэсэн. Одоо хүмүүс бас хэлгий бас мага мэдэхгүй байгаа шүү дээ. Амар шүү дээ. Амар гүйлхэн шүү. Тэгэл яг ховын яг физикал тал дээр л ер нь амар бэлддэг байсан л да. Түүнээс яг саксан мөнгөний тал дээр бол амар биш. Гэтэ яг дараагийн яг тэр юу хад өмнөх мөнгөний сайн билчих юм шүү дээ. Тийм амар бэлддэг. Яг одоо жишээ нь жахан махлан дээр гарахаар чин тэр мөлхий хадаг тойрог өгөх чи хэдэн километр байгаа юм бэ? Тэгэл тэр чи 2 мөр тойрчдаг л байсан шүү дээ. Сэтэгч чи ардлаас 4 дугаартай мацлкара хөөгөл ташурцчих гал араас яг гүйл гэж урдаа гүйл гэж араас хөөгөл дайрлаа шүү гэл сэтэж ер нэг тиймэрхүү хөндөө байсан шүү тийм хөөе тийм дайрлахгүй гэж үзсэн юм лээ дайрлахгүй гэж гүрө бэлтгэл нь амьд үлдэх юм Нэр ингэж л гүгөх хөхтэй те. Араас хүн нохоо хараад хүн амар үгүй шүү дээ. Тэгэхээр араас хүн яг дайлаа шүү гэж боцогдөгөөд үлдээ таяр урддаг үгүй. Амар шүү дээ. Нөгөө нэг тэр одоо тэр чинь нөгөө ямар клуб гэдэг үлээ тэр чинь SF. SF чинь та өдөрт ингэж яг ингэж өдрөлгөн мэлтгэл гэдэг. Өдрөлгөн мэлтгэл гэдэг. Тэр чинь өдрийн 365. Тий. Өдрөөс тэр чинь өдрийн 12-оос 4 хүртэл байдаг гэсэн хэрэг. City клуб дээр 4 цаг арддаг. 4 цаг дээр ингэж хай төвшн. Хай төвшн дарддаг. Бал бүчин зөө. Тэндээс чинь тэгэхэр хүүхдүүд тесрэлттэй, тесвэртэй, тэг шидэлттэй гарчихгүйгээр яах юм бэ? Шидүүлстэй гоо сугын цочлон шидэх үү? Амар шүү дээ. Тамирагч угаасаа тэг шидэлттэй тал дээр амар сайн мэддэг. Бүгдэнд нь яг эхнээс нь зааж байгаа юм чи. Тамирагч бол гэхдээ яг одоо бодоход тамирагч амар хатуу байсан мөртлөө яг бидний төлөө юм хэлжлээс юм бэл. Угаасаа хайр нь тийм хатуу юм бэл л дээ. Тий. Хайр гэдэг чинь санскритаар юусо хатуу гэж. Тамирагч бол бас амра. Юу нүдэд хийж хийдэггүй юм. Тэгэл шидэж там шидэж штт. Гэхдээ тамирагшин гоё юмнууд нь болохоор баян шагнадаг байсан л да. Шанара, пүүз мүүзэр. Тэгэл гинт орж ирээд шидэлтийн тэмцээн хийгээ ч юм уу. Дунд нь шуу гаргаж ирээд мөнгө гаргаж ирж тавиад за шидэлтийн тэмцээн гээд. Тэгэхэр чи алдчихж байгаа юм чи хоорондоо. Улаан цай мэ. Би мэнэ үзэхгүй юм юм байхгүй юм. Мөнгө мөнгө дараасаа.
нөгөө нэг гар цогоо амар андууд мэндүүд гэсэн гар цогоо дуурж мөнгөрөө. Мөнгөрөө шал оруулж байгаа. Шал оруулж байна. Тэнд тийм. Наа чи бол энэ гой мотивац байхгүй. Гой мотивац. Яалт ч юм. Чи яаж хуваагдах вэ? Шууд хуваагдаад болох уу? Эсвэл шууд шилдэж шүү дээ. Яг 3-аас яг 10 шид гэж тэгэл хэд их нь харьямаар байл. Би л нэг төрүүлж байсан. Яалт ч тэр хоёрын бэлтгэлээс гарч ирсэн. Тэндээ сонссон. Сэтэгт угаасаа ер нь. Тэсвэр тэр хоёрын бэлтгэлийг дааж гарсан бүхэн дээдлэг төрсөн. Тий. Сэтэгт нь хар багийн тэр өөрөө тэр хувийн тэр нөгөө бэлтгэлээ аймар сэтгэдэг юм байсан шүү дээ. Шгшээ яг энэ ер нь ирээдүг бэлтгэлээс тэр чи. Шонхрод гээд бас юун дэр номын сангийн тэнцээ бид чи байрладаг байсан шүү дээ. Хөөх хөтөд бүр. Тэгэл хамгийн анхны улсын аваргад орж байгаа хөөх бид чи. Өмхөд дөлгөө мөрөн одоо сенчер би ми гэсэн чинь тамирагч бид үтэн бүгднгийн үрсийн ус олчтэй. Гэсэн ус гээд. Тэгээ багаараа халзаа орж байгаа юм чи тийч чи. Бүр шаал лий тийч чи. Мангар олон баг нараа хахад багаараа халзаа малзан зөксөн нээлтэн дээр нь. Тэгсэн чинь хүмүүс ингээл ярьж шít. Эдний багийн нэг нь хорт адартай гэсэн. Тэгээд багаараа бараг зөрөөлж үрсэн уссан уссан. Амар амар юм ярьдаг л шít. Гэтэ ер нь бас илий л байсан. Гоё л байсан. Номын сангийн тэнд. Сэдэ чи өөрөө ийм хүн байхгүй. Сэдэ ингээд авхланд дээр ваник одоо ингээ найз дээр яг нэг алтуу яг оргил идэж яг үеийн хэвчтэй найз дээр ингээ шоуц игнэ жохлон дээр тэгэл чи ингээ үүр цайгаал өглөө болоод ингээл нэг бөөм бүрзэс юм босно шүү дээ сдэ байхгүй хайс гэж уулын орой дээр өвчсгсэн шара тайлаа тийм үн шүү дээ тийм үн хөдөлмөрч энэ хөдөлмөрч занга бүх шам нартаа хизэж гисэн дээ дуусахгүй юм шүү га тэр юу юм те сдэ өгчлээ ирч хүчүүл те сдэ устдаг юм. Яа, тэгтээ тэр бэлтгэлийг бол би яг мэддэм аа. Яг үнэхээр ингээд нэг хүрт ингээд аа. Тэр чинь тэр сдэгийн тэр машинаар ингээх юм гээд юу ч үгүй. Тэр чинь таш урд нь ороолгоно. Монгол нэм бүстэй, мангар том юм Монгол бүстэй. За. Тэрүүгээрээ ташаардаг гэсэн. Яг төмөртэй хэсгэр нь. Эм. Зөв хагас зэргийн байдал тийм гэдэг хөөс тийм. Яг тэгжижээд амжилт нь хүрсэн. Солонгос тийм. Солонгос. Солонгос ч тийм шүү дээ. Тийм. Хятад тоо дуусах шүү дээ. Хятад талаас тийм л. Тийм л баг тийм. Тэгээ тийм болчихвол тэгээд бас заримдаас хүмүүс хүүхдүүд бас айцдаг юм байна л да. Зарим хүмүүс хүүхдүүд хүмүүс очиад танд бэлтгэл хийхээр. Гэхдээ яг л тэр чинь давж даваад гаснууд нь л ингээл явж байгаа. Давж гарахуд нь амжилт хүртсэн байна уу? Тэгэхээр бас. Тийм. Тэгэхээр за минийхөө шидэд хийгээд байгаараа гэвэл бас тэр нэг хэлбэл чамд хүн тэг завал чи хийхээс сахсахгүйсэн байна. Тийм шүү дээ. За гэж шидэд яхав тийм. Тийм байхгүй шүү. Заавал ер нь адил спорт гэдэг чинь өөрөө ер нь хагас ижтийн байж ижил амжилт нүгэн шүү. За мөснөөс өгөөч тэг колоноос өгөөч. Аа маа. Нэг коло чихоло уу нүстэй. Энэ гоё Япон коло шүү. За. За. Кап коло гэдэг. Жинжиртэй гоё. Энэ гоё. Өстө гоё. Танаа багаага СП авчихсан шүү. Тэ? Аа тий зихтэй төвлө. Танаа сая драфтаар авсан хүний харсан уу? Харсан. Поцимский гээд. Харсан. Поцимский авсан. Тэрнтэй би сакраментод бэлтгэлсэн шүү. Тэр нь ямархан юм бэ? Тэр юу гайг бас салгаа тэгснэ тэр чинь тэр үнэ сургаа хайлт үнэ сургаа юм лээ. Тэн салгаа тэгснэ тэр чинь чаас 3 минут тоглодог гэсэн мэт шүү дээ. Энийнийхээ энэ нь 2 дахь жил нь баггүй. Тийм үү? Тэг 3 минут тоглодог гэж драфлагт. Үгүй үгүй 3 эхнийхээ жилдээ 3 минут тоглодог гэж байгаа. Тэгээ шилжээд тэгснэ нэлээд сайн тоглосон юм лээ. Поцимскигээд бас тийм үү? Арсаар би хайлт энэ шарсан салгаа юм лээ тий. Тий салгаа. Яагаад гэтэ яагаад СП-г авснаа манхан авчих бас. Харин тийм бас хамгийн чухал юм шүү дээ. Тэр цалингийн байдал ойлгомжгүй байгаа. Ваа. Япон гол. Япон гол. Байчд юм да. Яагаад Сан Францискогийн сургуулийг сонгоч вэ? Яг хөө тэгээд монголчууд ихтэй нэгт тэр чинь хөм гэм болгоно зөндөө монголчууд дэр шүү. Тэгээд ер монгол байгаа юм шиг нэгт. Тэгээд хоёр талд надаа яг гарааны холбогчийн байрлалыг амсан л да. Тэгээд тэдний багч угаас амар хурдан системтэй тоглодог. Тэ running gun. Тийм үү? Тэ. Сан Францискоч ихтэй яг нэг гоо сургууль нь яг United Division дээр хэр сайн түүхний нэр юм. Bill Russell-ийн сургууль байхгүй юу? Bill Russell-ийн сургууль. Гэтэ ерөнхийдөө баян хүүхдүүдийн л орж сурдаг сургууль юм шиг байлаа. Миний бадсан байна тийм. Гэтэ гоё бүстэйдэг. Gonzaga Monzaga-тэй нэг бүстэйдэг. Тэр чинь хэцүү юм шүү. Gonzaga-тэй хэцүү. Gonzaga бах нь нөгөө March Madness-уу гарах магадлал бол ер нь баг. Яг л Gonzaga байгаа гэдэг чинь Gonzaga байнгын гарах. Гэтэ Gonzaga ер нь ганц манц хосч бол гарах боломжтой л да.
Яа гэвэл Гонзагач дандаа 1 2 3-аар явчихдаг л энэ. Гонзагач бол байнгын энэ final form order нь ордог баг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ер нь бол эрем өндөртэй өрсөлдөгчтэй л байна. Өрсөлдөж тийм. Ер нь бүсийн нэг тэргүүн багны Гонзага ер нь баг тийм ер нь. Ер нь түүхэн хамгийн амжилт нь хэрвээс юм. March Madness ер нь хэд удаа орж ирсэн юм? Хамгийн дээд амжилт нь back to back авраг авч ирсэн юм байна. Оо тийм үү? Гэтэ бил расли үйлдэлээ. Аа за тэр тэгвэл тэр тодорхой байна. Расл бараг ганцараа бараг 5 өдөр шүү дээ. Тий. Тий. Стэм учраас нэг гарааны холбогчийн эрх баталгаатай өгч ийн гэдэг чинь чамдаа яг өөрөөр хөрөө тоглох ус бол боломж болчихсон. Тий. Сайн юм бол ер нь бол эсэл дээр тоглоулаад л. Тий. Сайн ихтэй дэйтэнд би ч үлгэлийн ихэнд 15 7-5 дунцлцсан. Миний нэг чинь драфтаар эхний 18-нд ороод ирчихсэн шүү дээ. Хань дээ. Тий, 18-нд сонголтоор ороод ирчихсэн юм байна. Яг эхний апдейт дээр. Тэгээ байдсан чинь манай албагч орж ирээд буцаа сэлгэрээ суусан да. Буцаа сэлгэрээ суугаад удаашраад манай татлагч чинь удаашраа хажигдоод хит хажигдоод тэгэж. Тэгэл намайг байхад манай татлагч чинь инсэд хордаараа 20-д дэсэн юм билий. Тэснэ манай албагч ороод ирчихсэн. 100 өдрөөр орж ирээд. Баруун 100 багра тий. Тэгээ жоохон удаашраад тэгээ миний ерэн харж байгаагаар ч гэсэн сүүл тэр хожигдсан мажигддаг тоглолтон дээр манайх хитрхи удаан тоглолцсон байх гэж боддог. Чи сайн нөгөө сонголтоо хийсэн гэсэн шүү дээ. Сонголтоо ихэд аав ээж нөгөөснөө яг өөрөө цэвэр сонголтоо хийсэн үү? Өөрөө л цэвэр сонголтоо хийдэж шүү дээ ерэн. Аа өөрөө цэвэр сонголтоо. Тэгэхээр ерэн олон юм харсан баг тий. Тий. Монголчууд их байна гэдгийг бас харсан байна. Тий. Ууса BRV бол ууса. Тинчээ аха нэг тинчээ чинь багы зөндөө олон сургуультай манай сургууль чинь дотроо зөндөө олон сургуультай. Тэгсэн чинь нэг сургуулийн захирал нь монгол их жаг юм чи. Вау, тийм. Тэгээ их ч болохгүй. Яг хичээлийн талмал дээр амар туслах болохоор шууд за за гэл. Оо, nice. Наач гоё мэдгүй. Яг үнэндээ тамирчин байх, тамирчин ууйт юм байх ямар хэцүү гэдгийг сайн нөгөө киногоор харсан дээ. Тэр бол үнэхээр ер нь хоёр тийм. Тэгэл ингээд өгдөг хажуугаар хичээлийн гэж болоод өгдөг. Ялт бол их олон юм харах байсан байх. Ялтыг бодсон ч их олон юм зүгээр юу харах байсан байх л та. Одоо яг энэ 21 22 настай байсан бол чив дээр юу юу харах байсан бол бодлолтой. Охин. Яг зөв. Шоу. Хамгийн дөрөв нь охин. Тэгээ би охиныг чинь асуух гэж. Тэгээд би яри айгүйг Монголдтой гэж айгүй олон монгол охтууд байдгаа гэдэг үүрээс бодоогүй үстэй гэж хэлж байгаа. Аа гүү. Тэгээ би ч угсаа би яриад байсан л да. Тий. 19 он. Яаж ч олон хөр хөхөн байгаа те зүгээр. Байгаалах. Дүүн нөө найз хүн тань. Тий, тий, мэдж байгаа те зүгээр. Яг найз хүнгүү байсан бол гэж зүгээр гэж сайн дээр л охин гэж ярьж байхгүй сайн тий. Тийм шүү дээ. Зүг миний найз зүг сэтгэж. Зүг сэтгэж. Гэхдээ найз зөвхөн байсан ч охин байж. Гэхдээ найз зөвхөн байдаг охин байхгүй ч байхгүй үстэй. Тэр охин ч байж л байгаа шүү дээ. Бай. Дөнгөж хүүхдүүд үерхэж эхэлж байна. Чи биш. Би зүгээр яах юм бэ? Чи би яд дээр бүр нэг чи яд дээр болчих юм охин гэдэг. Яд аягүй урд инж. Та бүхэн ингэсээр гээд найз дээр зөндөө салгаж малгцсан гэсэн. Яд яд хамаг үрдэж байгаа. Яд аягүй зүгээр чи хамаг үрдэж байгаа. Аягүй зүгээр чи. Юу гэх чи ялтагс чи охин гэдэг яг хамгийн зүгээр гаргаж ирж байгаа шүү дээ. Тийм ээ 21-22 шүү дээ. Тийм дээ. Миний сайн сты яг үн шудраг байхт чи хайртай шүү. Сайн сты ганц шудраг байлаа чи. Харин 21-22 хоёулаа баг ингэж байгаа. Охин охин. Бори ихний тав охин байгаа шүү. Тэгээ 6 тахасаа нөгөө өөр шоу мөн орчих уу. Ихний тав охин шүү дээ уусаа. Энд ч болохоор өөр най зөвхөн охин гэдээ явах юм байна. Най зөвхөн чи нэлээд байд юм. Нэлээд байд. Сайн хитэн сар ханд амьдрал шүү дээ. 3 сар. Тийм. Юу нэм гоё л амар бэлтэл мэтгэлээ араас хүчрэхэрч найз өхөн өхөнтэй байх чи яасан гоё юм бэ те халамжлал халамжлаа шууд сүн жунах цагаан морж иж байгаа хамаг энерги дуусгацсан сэргээл явж гинөө те аа тэгээд жоохон бас гоё бантаа ине бантан дээр явчихсан шүү дээ чи хатад дүн дээр нэшэд гэлцсэн биз те мантан мантан яалч гүн нөгөө юу нөгөө хол ээж аваас хол авахар чин тэгээд хоол чухал байна тий тий хоол хамгийн чухал шүү дээ эгүүлж тэгээд яаж чад нөгөө дуртай болно гэсэн бантан горилтай шүл путатай шүл оо чичүүсэн эсвэл чичүүсэн даднаас нь олдсон даднаас нь оо амир гоо ирүүл олно гэсэн тийм ээ яг хугаахаа олд орсон юм шүл хугаах чаг дийдэг олно гэсэн би гахаад дээ хугаа ягаад юм насан дээр гэсэн чи чамаас ус жоох хүмүүс идэх юм шүл болоо би гахаад дээс чамаа өдний насан дээр бантан бид нөгөө инкүлэ нөгөө шараа хоолно нөгөө киноныхаа гэрээ хийх гэв үлэмний цаанд дулаа өглөөний цай уугаад ингэсэн чинь ингээд өндөг мөндөг сосиск мөсиск гэсэн юм аа. За ингүүлээд эндээс нэг сосискийн нэг талын нэгдүү дээ. Үнэхээр тийм юм билээ өөр хоолнд сонио. Тэгэл бантан бол идэх юм билээ. Бантан бол 2 3 яг идэв шүү дээ. Бантан гэх юм дээ тий. Тацсан махтай бантан бол
За эргээд нөгөө нэг сдэ тамирах хоёр юу очно. Тэр хоёрт чи мэдээж бүх шавнер загнуулж байгаа. Чамаг энэ нэгхэд энэ санчар гээд алга гүзээд авахгүй бүгдийн хуухлах нь хуухлаад мөчийн цох хуг цох нь хуг цохол явж байгаасан. Тэрг бол би нэг өдөр хараад үзчихсэн үнэ чи ер нь хэр алуулж байгаасан. Би бол ер нь тэгэл ихтэй намайг бол арай бас гайгүй байсан л да. Би ихтэй бас сэрэглэн байсан болохоор ойлгож мэдлэгчдэг. Жохон уурлах мөрлөх юм, жохон цаагаар маягаар ороод тэ. Тэр ч байлаа. Хэнийг цалинд гаргаад байдгаас удаар оруулаа. Жохон ардуур нуур ороо. Галач хичлээ. Гэтэ ерөнхийдөө стэкс бол амар шахдаг гэсэн шүү дээ. Сонголт Монголд бүр үйлчлэл шахна шүү дээ. Хоёр яг ингэж алцаа солгож байгаа л хоёр үйл чинь. Би стэкс дээр баг 4 5 удаа байсан баха. Ингэж хоёр үйл чинь алцаа солгож байгаа л хоёр үйл чинь тэтгэл өөрөө татаал. Хүчээр бүр сонгож байгаа юм чи. Өөрөө. Аши хоёрыг ард удаа баян сэтгэв удаа баян шүү дээ. Багад үгүй. Гэхдээ наа чи юу юм байна те? Тий, шууд хүчээр дэгж байгаа. Гэхдээ тэрнээс нь бас амар нөлөөсөн. Тэр ихтэй давж гарч чадвал гоё л тоо. Би боо нэг гэсэн бодож байгаа. Би ч гэсэн бодож байгаа. Манай нөгөө баг хуу итэр мэднэ. Яг тэр спортын тэмдэг юу таахгүй. Одоо нэг төрөлхийн нэг те. Тэгээ тэрийг яг өнгөлтөлтөө. Тэгээ би бас одоо яг 7 яг хүрдсэн. Одоо яг би сэтгэдэг үү би ярьдээ те. Сэтгэдэг өгнөө гэдэг юм таах. Galaxy A73 гар утсыг өдөрт 3730 төгрөгөөр төлөөд PC молоос аваарай. Утас 7555-3535. Манай бажи алтын зүгээр сонсолт нэр PC мол бол хамгийн анхнаас бисэн спонсоруудын нэг гэж хэлж байна. Монс одоо PC мол. Тэгээд PC мол энэ удаагийнх нь бид нэг iPhone. Манай iPhone авч амжиж байгаа бол iPhone 14 Max Pro Plus тэгээд тав хүн бас нэг байгаа гэдэг тав хүн. Тэгээд тав хүн шууд зээлээ очоод шууд бүртгүүлээд шууд нэг iPhone-ыг 14-ыг ах боломжтой шүү гэдэг юм. А тий iPhone нэг анх гарч ирсэн тул бол нэг том болсон шүү дээ. Маш их том болсон шүү дээ. Илүү яг аа. Маш их айгүй олон охинд iPhone авч гэсэн дээ. Чи ийм ярих уу тий надад? Гүү. Айгүй олон охин ихнэр чинь эмхтэн юм шүү мө. Охин ч юм. А тийм ээ тийм ээ. Тий чинь эмхтэн шүү дээ. Би өөр чам өөр хийстэй марцчих. Өөр хийстэй марцчих. Тий авчсан. Эмхтэн хүнд авчихсан дээ орно шүү дээ. Тий. Тэгээд нөгөө ярих гэдэг юм юу гэвэл нөгөө үгэн дээр тоглож чадсан шүү дээ. Тий. Тийм бол чи өөрөө манайх мэдвэл Huawei, Samsung-ийн бүх нөгөө гар утснууд нөгөө хамгийн нөгөө оригинал гэж ярьдаг шүү манайх. Оригинал одоо хамгийн батгаатай байгаа зөвхөн PC мөс тавхан аваад. Тэгээд iPhone 14 бас Max Pro Plus гэд бүх одоо бас PC мөлтер байгаа шүү. Тавхан тэгээд шууд авах боломжтой. Дээрээс нь үнэ бас юм хямдарсан байгаа. Зээлийн шилдэг даваараа гэдгийг тавхан дөлөө. А Samsung-ийн утсууд ч бол бүр уурсгаж байхгүй болсон байсан шүү, тийм ээ. Тэгээд тавхан дөлөө. Тайлагч уух юм нь усны дараа маргааш өглөө нэрлэл хэрвэлвэр шаардлалтаас сэргийлж чадна гэж. За. Тэр нөгөө буцаан сэтэр юм. Чам яг ингээм хамгийн ингээд оцсон. За тэр хоёрт ингээд алуулж ийсэн. Одоо ингээд чи ярьж штэ. Тэ халуулж ийсэн да, халуулж ийсэн да л гэдэг штэ. Хамгийн тод ирж байгаа тэр дурсамж яг жишээнд одоо юунаас болсон нэг тэр кейс тохиолдол. Ер нь хитэн дөрөггүй хөө. Өдөрт би зүр ингээм юм асууж. Зүр юм бас мэдчих хэрэгтэй штэ. Ер нь 4 цаг юм бэлтгэл хийхэд ер нь хэр хэхгүй хөө. Хитэн гэлгээд хөө ер нь. Мэдхгүй ста тэрийг хэл боломжгүй баха. Гэтэ тэр чи уулын замаар шийтгээс гараад намар байна шүү дээ. Буйн тухайн орчод ивнэ. Уулын замаар болохоор. Намар байна шүү дээ. Нэг 20-р төгөлтөд эхэлт юм аа тэр чинь. Тэ нэг жоохон өрөвчөөд. Тэ өөртөө бэлтгэлээ даахгүй явдаг. Хавар болохын тулд 6-7 хүн төлөөждөг байхгүй юу? Шийтгээс буйн тухаараа болчих юм гэдэг чи. Манайд нь бол баг 3-4 хоног явчих шүү дээ. Алхаад тайван юм ярьж байна. Замда хоноглож байгаад нэг яг юмараа бүгд ганц хонж мунчаад тийш яваа тийш орох хэрэгтэй. Залхан үрээд явчихгүй мэн те. Ямар амир мэ гүүгөө тэр хин удаан юм гүүхүү тэгэд. Нэг өдөр болгонд ч нэг 7 хоногт нэг мэдлгүй гэсэн да. Амарлын өдөр мэд. Тэр насан дээр юм яг. Тэр нэг 13 12 маяг таа юм. Гоё ёстой. Тэ миний яг хамгийн сайжирсан зун бол яг 14-өөс 15-наас хүрдэг зун. Бид чинь тахлан дээр нэг сар бэлтгэлээгээ тохоо чи яг энэ чи international children games гэдэг бас болоод. Тэгээд Монголоос 4 баг орсон хөөх. Тэгэхэд яг бүгдээрээ жахлантад очиж бэлтгэл хийгээд. Тэгээд тэрнээс өмнө бас би тэр үед яг жоохон удаан байсан хөөх. Нөх амир юм хурдан мурдан хөдөлгөөнгөө яг ингээ өсөөд эхэлсэн. Тэгээл байдсан чинь тэнцээ амир шахалж байгаа юм зүйтэй хөөх. Хурд хилгүүлээл дэшээ сунгалт шахалаад. Тэгээл ирсэн чинь гинт хотод ороод ирсэн. Тэнцээ хөдөөж байгаа л гинт ордонлоо ороод ирсэн чинь бүр амир хурдан болсон байдэ. Гинт мэдрэгдээл шууд огцон мэдрэгдээл
хорд морд хийсэн чинь гүйцэхтэй болсон. Тэгээд өсөрсөн чинь бараг дээрээс мэрэс нь явах гал. Тэгэл яг тэр зун л надаас амар нөлөөсөн шүү дээ. Сайн шахуусан мэн тий. Сайн шахуусан. Хоёрдугаар жохон чи өөрөө нэг жоохон өндөрлөг баха. Өндөрлөг аха. Жохон өндөрлөг тийм учраас. Тэгээд өксүр банк гүйл гэдэг. Тийм. Уул хадруу юмж банк өксүр гүйл. Нэгдүгээр тэр уул хадруу гүйл. Хоёрдугаар жохон чи Улаанбаатар хотод хийснээс өндөрлөг баха. Тийм учраас нөгөө тэнд авах хүчил төрөгч чи ингээд бүх юмнууд нөгөө. Тэгэхээр ер нь жохонд тэр үеийн үед бэлтгэл хийсэн тамир чи тэр зундаа ингээд намартаа ингэж орж ирдэг. Тэр дэр жавхлантай бэлтгэл их аамаар сонирхолтой. Аамаар сонирхолтой. Би тогтдог болсон шүү дээ тэр зүн чинь. Шууд уу? Шууд тогтдог болсон. Өглөө сэрэл эхлэнэ гэсэн бэлтгэлтэй. Өглөө сэрэл эхлэх үү? Өглөө сэрэл эхлэх тий. Өглөө сэрэл. Гэтэ тэнцээ бол яг сакс гэхээр яг саксны яг тийм юм ш. Яг хоорондоо тоглодог. Гэтэ яг биеийн хүчний тал мал дээр аамаар гүйлгэж мүлгэж дээш өксөр гүйлгэж мүлгэдэг гэсэн та. Өдөрт гэхдээ тэнцээ бол яг дөрөв мөрөн бэлтгэл хийдэг. Тэгснэ тэнцээ чинь бас туслан дээр нь хөөхтөд мөхтөд амарч байгаа юм чи. Бид нэг бүр гайхаж байгаа юм. Халтайсан арингууд тэг бүр шалтаа. Тэр бүр. Аа. Театрын бүр. Хитэ удаач гэсэн. Тэ чи тэгж амар бэлтгэл чөөрсөн хар халзан юмнууд л байгаа даа шүү дээ. Тийм. Халзан. Тийм. Очхоор ингээд нэг багшаас ахуулаад нэг хатчин хар юмнууд л өгдөг. Би нэг жохол дээр яваад чинь 100 мөн. Уцгүй шүү дээ тэрээр нэг яг яаж чад энэ нэг хүүхдүүдийн амралтын нэгээс урд нэг юм яг байсан байдаг гэсэн юм байна. Тэр үчи хойгаах мах хэдрэх мах ирж ирсэн шүү дээ. Тэгэхэд нэг кино мэнүү үзэл. Хойгаахыг амар танилцуулж байгаа чи. Энэ ах чинь CCB-г яах. Гэхдээ өгдөөлдгөө гэхэл. Тэгээ уус бол бүлтэй дээ. Тэр үед гэхдээ энэ хойгаах чин идрэх чи ирсэн гэсэн шүү дээ. Юу их гэж ирж байгаа шиг юм зүгээр яг үнэн юм л хэрэг. Аа үгүй тэр үчи яг нэг Саксны тийм бид нэр яг саксны кино мэнэ үзлээ. Тэгээ буцчихсан баха. Буцчихсан. Тий. Шууд буцаах баха. Хонсон оройн нэг орой ханааг баха тий. Ханааг баха. Тэр өдрөө буцсан баха. Тэр өдрөө. Тэр үес CCB-гийн хуйга гэж мэдсэн тий. Дуулдгүй бас байд юм бахтай гайхсан ч өдрөө. Гайхсан шүү дээ. Аа. Яг юксэн гутна. Цаа хийж идэг байна. Дуулахгүй юм тий. Аа дуулдаг шиг хөтлөв дүнмөр байгаа гэдэг уусаа хэлсэн баа тий. Тий. Манайхта тийм хуйга бол дахар багаас их юм өсөн. Сайн баримтат кинон дээр ингэсэн байхгүй. Хамаатныхын ах ихснэр ярьж байгаа. Шарвах буугч хэрч ярьж байгаа. Инхөлөө мөнхөлөө би бүнтэйгээ бүр зодтолтоод болохгүй байсаг нэ. Бас ингэ угасаал энэ дэрсхэн хоёр хүү юм чинь халдсан шүү дээ. Имо булацтал ноцтолтол зодтолтол. Тэгээс үүд ингэ би бинийг хөхтөж цэлгэцсэн гинэ. Тэр нинхүлэг яас ингэ л бүр асуужиг газар өгөөд явуулна гэх. Явуулаад сонссон юм уу? Тэр чинь баримтат кинон дээр гарсан шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгсэн шүү дээ. Асамжийн газар руу явуулаад. Асамжийн газар руу явуулна гэд тэнцээ чамд нааг бит хоёр уус амар ноцтой байсан л да. Тэгээд ДБ ахт өгч аахгүй юу? Америктэйгээ ДБ ахт. Тэгээд нааг чи айлгаад одоо хувцаа бэлдмэл чи одоо асамжийн газар явна гэж жоох хөх би чи бүр тэрээр үйлээд тэгсэн чи мөнхийн отох надаа гортик бэлгэлж шүү дээ. Мэм энэ дүү гэд энэ гох гортикийг харахаар ахыгаа санаж аваар юм байна. Би мангар жоох боох юм биш. Тэр хиттэй хөхтэй гэж хэлээд байна. Бараг 6 7 таа байсан уу? Мангар жоохон байсан чи. Тэгээ би ахын дооч нэг 7 оноод буцаж ирж ирсэн да. Гэтэ яг чаас сэтгэж байгаа юм чи жоохон байсан. Тэгэж тээ. Асамжийн газар. Ингээл хайгдлаа. Хариу тийм ингээл. Тэгээ ИБ-ах ингээл асамжийн газар юм байдаг. ИБ-ах чаад өргөж өгнө мөгн гэхээр нь бүр амар байж. Тэгж байгаа л ирээл нэг юм тий. Тэгэхгүй бол болохгүй байсан. Гэтэ энэ нэг тэрсгэн яг тийм үсрэг үсрэг их баха. Багийн золт уха. Тэр бол одоо бол дүрм баха юм. Тэш зүгээр байж байхгүй байх. Жогон байж байгаа л өдөөл, жогон байж байгаа л ноцтой тал дээр л байх. 3 насны зүрхтэй. Бид хоёроос мөнхийн отогтой хэрэгтэй. Мөнхийн отог чаас дандаа надаас олддог гэсэн юм аа. Тэр юунд орж юу? Юусэн? Би нэг жоохон бахта нэг аав өрнөс бүр жоохон чаас мэдхгүй юм да нэг тавилган дээрээс нэг төрөвч нь олж байгаа хараад тухай 100 мянга юм чи. 5 6 мянга хатаа юм ааш. 100 мянга чинь тухай үед аймаар шүү дээ. Аа загсанд явна гэд хадгалцсан зөө. Ийм загсныхаа хэрэглээ мэрэглээг авна гэд. Тэгсэн чинь 100 мянга наваад бид нар чи тэрүүгээр мөнхөө хадах. Аа мөнхөө ш танаас алсан гэсэн чи би ч тэр чинь ил бишэд мэд гэсэн хэрэг. Ийм үед ийм гэдэгтэй. Жохон лсэн чи тэгэл гараад тэр 100 мянга чи барыг сар үрж байгаа юм чи бүр. Битүү PC дээр, PlayStation дээр байрныхаа хүмүүсийг даагаад тийчихээ. Тинчээ байрны хүмүүс мөхтөд аа өнгөрч мөхтө зарим мэрм гитцээ ордор мордор. Сар баяны дүр тоглосон. Тэгэл буцаа олж байгаа юм чи аа яалчихгүй. Тэг аа
аа мэдсэн зөө бит хоёрыг атсан нэг мэдсэн. Гэтэ төрөвчөө алах гээд гэсэн аа за аав нь яах ч гоо. Аавхаа зөв төрөвчгийг л гаргаад дэр гээд гэсэн чи би орон доогоор нөрөө гэлц гаргаад ирж байгаа чи. Тэс чи алуулж байгаа юм чи. Манай коридор ч амар урт. Хөшгөлөөд бүр цаана маа. Сайд. Сайд тэм мэр чим бүр цээж мэж. Энэ зөв чи. Гайсаа. Ийм морхох төр дээ. Эй, хүлээ тэр нэр амар гэрэн богоостой байсан. Аа, яах ч үхэхэд гарах юм шиг. Яат үхчих дөрөв баг хүн болоод байд юм шүү. Би бас их тийм юм байгаа хөө үгүйс. Манай нөт үү? Аав ч одоо ч баг мэдхгүй одоо хэлчих тийм үхгүй. Нөгөө аав ч нэг бизнес хийж эхэлчихсэн чинь манай түүг доллар хулгалаад. Тэгээд ч оройгээ нөгөө бизнес нөгөө чи нөгөө 8-аар явж байгаа хүмүүс үүдчихсэн. Стикерс нөгөө чоко помоко боё юу. Тэгэл доллараар аваад. Тэгээд долларын аваачаад гагаад ингэвэл би ч ахын юм чи манай түүчнээс дүр дүү. Тэгэл за би уул нь бол тэгэл нөгөө авч Wistag Mesk руу авч солиулаад байгаа шүү дээ. Тэр үед яг сандын 400 юу лээ? Тийм баг шүү. Тэр авцсан. Байсан үе санагдаад байна. 200 400 тэр авцсан. Тэгээ Wistag руу солиол. Тэгээ Wistag 43 солиулгонгууд нөгөө юу баг тал мөнгө алтчихдаг гэсэн юм. Нөгөө битгэх жоохгүй юм жоохгүй байгаа. Тэгэл үлдсэн мөнгөөр нь дуустгүйс яг сар. Яг сар ерөөсөө. Байныхаа бүх хүмүүс нөгөө үлдсэн сумтаа буу авч өгөө. Байлтад эсвэл бууж ерөөсөө байлтад юм. Тэгээд гэртээ ол. Тэгээд яаж азарцсан ихэр тэр нөгөө а байрны хүүхдүүд нь ээж нь орж ирээд аав ээж сарын дараа бол 2 сарын дараа гэдэг. Манай хүүхдүүд гэртээ хоол идэх боллоо. Дандаа танай хүүхдүүд гадар хоол идэх нэг яаж ирсэн бэ? Тэгээд манай дүүл алуулсан та би яах вэ? Баг байхад ингээд нөгөө нэг ингээл ямар эцэг их маань хүүхдүүдтэй ингээл тэг мөнгө ингээл 100 200 мөнгөөр хулгайч хулгай гэдэг үстэй. Дандаа хулгай шүү дээ. Тэгээд яаж байгаа тэр нөгөө чи хулгайлаад үрээд ихэд мөнхийн удах хамт үрж байгаа байхгүй юу? Чаас илвшидгээ итгүүлсэн. Тэгэл хамт үрж байгаа. Тэгэл нэлэх ингэж гарын аав ингэж алганых нь мөрн ингэж ирсэн. Хурууных нь мөрн ингэж ороо зүтэн зүтэн харж байгаа. Тэр үед тэгэхээр богиг ч юу хүүхдүүд юм аллаа хөө эсвэл наад бол алаадаг гэхүү. Хүүхдүүд юм аллаа. Хүүхдүүд юм аллаа. Ээж мэж бол нэг. Ээж бол хайр аваас. Нэг тэгж амир байхгүй шүү дээ. Миг л одоо ээж тодолж бас. Тэснээр чаас өөр задсна араас нь гимшээд пүүз мүүз авч өгч байгаа шүү дээ. Ээж бол ээж нь ч гайгүй л дээ. Аамна чанга чанга аамна юу чангу шав байдаг гэсэн юм утгүй бидний байхгүй гоо тоос тэнгисийн хэлтгэр амьд үлдэж тэр хоёр ч хөөгдөө тэр 100 мянган араас маа за аа таар юу гар яв гэд тэр бид хоёр ч хөөгдөд би ч энэ ч пүүз өмсөр өмсөөр гарах гэдэг чинь ч мөнхөдөх шоу хөлмөрт өмтгэн барыг гарч байгаа юм чи тэгснэ хөөх таайц гээд байгаа гэсэн чи ах шатар бууж ш доошо амт гэж ш тэр ч чаас цаач юу ч мэдэхгүй надаас олоод зодтолцоо Тэгвэл үсэл хүний ахааны гэдэг бас хэцүү шүү дээ. Хамаг баарын даа. Нөгөө дүүн хэрэг хийжлэхэд ах нь хас дүүгэн дээд зэснэ. Чи яга дүүг хардгүй гэж ах хий зодон дээ. Зодон дээ гэдэг дээ. Өөрө хэрэг хий зодолн дүүгээсээ бол зодол ингээд ахын ч бас их баар уу шүү. Баар уу нэ хэцүү ч чанга чанга. Амар гоо. Тэ айгуу сахилахгүй дүү мөтэй бол бүр их цух. Баарын бүр л их үү. Хамтдаа л яг сахилгуулаад тачи ороод байгаа юм чи тий. Аа их тас уудсаж бас битрий бодсон чи яг л хүүхд нас бас бодгож шүү гэсэн чи яг тий. Яг л ийм л өссөн бид нар тий. Тийм халуулна шүү дээ бас. Тэг яг энэ одоо нэг чинь ингээд спортын төв ордон дээр өнцгцэн идэх хүмүүс байдаг хгүй. Одоо сдэг үн хүү төгөлдөр байна. Нэг хүлээ байна. Бүр ингээд өнцгцэн. Мөнхүлээ байна. Мөнхөл эрдэнэ тийм. Гинэд ингээд нэг өнцгцэн. Яг нэг сагсны үеийн хідэг хүмүүс өнцгцэн байдаг хгүй. Аа аа удаага үзэл шууд бүүнэр өрөөд ирчдэг бас. Тэгэл тэр чинь яг лигийн үеэр тэр нэг ордны чинь тэнцэн нөгөө нэг юм нүхтэй яг ордонлоо арахаар юм нүхтэй юмнууд байдаг бас. Тэнцээ би чинь жижигэн бөмбөгтэй яг гал руу шиддэг бас. Тэгэл бид чи тэнцэнэл тоглож байдаг гэсэн л да. Аа. Тоглолт могол нэг хамаагүй юм чи тэлгийн тоглолт мог. Тэнцэнэл тоглож байдаг. Тэгэл ах хоёр ер нь би чи 12 та ах 15 та бид чи хоёулх нь Америк явж байгаа юм чи. Тэгээ USB-д ойрын дочоод тэнцэж чам битэн уматтай яж захт нь хотоосоо бараг цагийн зайтай мэтэ бид хоёр бүр хөтөө очсон. Тэнцэж чи нэг хоёр хиттэн шигшээг нэг хоёр тоглогчтай. Тэгээ солонгосын бас шигшээг нэг тоглогчтай. Дандаа Азад очдог. Тэгээ бит хоёр очсон. Бит хоёр дундаа нэг утастай. Тэгэл өрөө мөрөө заалаар их хэрч мөнх ятгах цаа орохгүй юм чи. Уцаараа тоглоё үзчихдэг. Би ч утсгүй.
Тэгэл ганцаараа модон дунд орой морой заалдраа авч авч. Амарс шир. Тэгэж яаж байгаа л би чинь 15 та да. Яг битэр би чинь 14 та сольсон юм ах таар. Тэгэл би 15 та да сургууль дараа тэнчинэ. Би ахтай нэг жил амьдрал. Зэний төлөө очиад. Тэгэхэд бас амар сургууль яг сургууль соёл моёл араад ирсэн ч бас шал ондоо ертөнц байгаа юм чи амар гэж. Шал ондоо ертөнц гэдэг юм лээс. Чи нөгөө чи зөв хай скул төгссөн дээ? Төгссөн. Хай скулын нөгөө төгсөлтийн үдшилэг цаа одоо нөгөө ингээд дүн очиаг шүү дээ. Промо очиаг. Промо аа. Промо дөр очиаг. Промо дөр очиаг. Манайх чинь нөгөө манай хай скул чинь бас жижигхэн сургууль байсан л да. Анжуусаас бэрн. Гэхдээ яг ISA гэдэг зүгээр нэг преп багтай сургууль дээ. Тэгэл тэр багаас нь тоглолтой. Тийм л хэлээр промо раунд нэг очиаг шүү дээ. Промо сүртэй болт юм шиг. Тийм промо л амар болт. Амар болт. Манай сая Дөкийн сургууль чинь бараг 5000 хүүхдтэй, Охойгийн хамгийн их хүүхдтэй хай скул зөвхөн high school штэ 9 10 11 дээр ингэ мөртлөө 5000 хүүхдтэй юм чи. Тэгснэ манай найзын сая prom rom 8 гойсон. Ого prom ч одоо монголч амар болчих. Сая дөг. Монголч дөг гэсэн үг штэ хэлэхэд манай нөгөө монголсын арслан гав үегийн хүү дөлгөөн тэгээд одоо Америкт бас тоглож байгаад ахлах сургуулаа төгсөө сая division 2-оос тэтгэлэг авцсан. Бас монголын анхны сагсан хүн болж олж байгаа. Бас түүх араас нь чөлөө явж байна. Дөкос ирсэн байгаа мэлээ тэ? Тийм, Дөкос ирсэн. Тэгээд одоо ер нь хэрэгтэй D1, D2, D3, Joker-гээ ер нь барыг бүгдээрээ нэг нэг монголчуудаар чаддаг шүү дээ. Найс. Гоё тий. Одоо Маргад гээд бас нэг DC-ийн хүүхдээс Division 3 руу орсон мэлээ тэ. Тэгэхээр ер нь бас гоё л болоо л гэж. Монгол улсын шинэ 2000 оны хүч одоо ингээд лард гарч ирсэн шүү дээ. Шинэ үе гарч ирсэн. Гоё шүү тэ. Та надад хурдан олчихсон нэрээ. Тэгвэл ах нар чин нөгөө нүдийнх нь өвдөг юм уу хатгаад хэрэгсэн юм шиг байсан. Нөгөө нэг нэг өндөр нөгөө хатгаад байсан. Нөгөө нэг Монгол улсыг нэг урдаа бариад сайхан авч авсан 88 оныхон чи 89 оныхон чи бүгд өвдөгнийх нь нүдээр хатгаад хэлсэн юм шүү. Сайд л одоо хурдан орж иж одоо яг эхлэхгүй бол юм. Одоо ч үгүйсэн чигшээ баг залуучлал л да сайн их болохоор гоё тэр зүйл дээ. 25-аас доош гэсэн нь сайн одоо. Чи гэсэн 25-аас доош болчихсон шүү дээ. Тэр зүйл дээ тэгэхгүй бол юм жаа шүү. Алийн болго одоо 34 5 руу явж байгаа хүмүүс нөгөө хэдэл нөгөө л тэт ягаад гэж болохгүй л те ирээд байгаа бэлтгэхгүй бол зя тэгээд нөгөө нэг ахтагаанд Америк явцсан Америкт ингээд сургууль соёл гэж байгаа төгсөөд сургуулаа сонгосон тэгээд тийм бол нөгөө нэг яг чамаг ингээд Америкт байх хугацаанд бүр ганцаараа байх хугацаанд ковид гараад бүр ингээд таг хорцсон шүү дээ. Бүхэн зогссон. Тэнд өнсөж өхөн өнсөж өхвэд бизнесүүд ампуурал. Яг чи тэр үеиг яар та. Тэр үе бол ганцаараа тэгээд ирсэн. Өсөр насны хүүхд ганцаараа. Тэр үе чинь бас dark шүү дээ. Тэр чинь яг хамаатныхаа нэг мандах гэдэг таант өндөрдөг байсан. Тэсээ битэш чинь бас байр мэрсэн хөөгдөв. Машин чинь бас нэг хэд хоног хамт хоноод. Тэр үе чинь яг door dash маш хийж ажил маш хийж амьдарч байгаа чи. Тэгэл мөнгө олох гал, хаал олох гал хаалнаас хаалруул яадаг гэсэн. Тэгэл байжсэн чинь ашгүй мэдвэстэс намайг дуудаад ээ юу тоглохоо гээл. Тохоо үчи би чинь яаж зөвхөн офер мафргүй, дивижн офер мафргүй. Ямар ч сургууль, их сургууль мургуулаас тэтгэлгүй байсан тэгснэ. Яг тэгээ явцсан болохоор бас нэлээ ханахгүй шүү дээ. Дарк. Америкийн чанга ус чинь аим чанга ус. Яг тэр үед л бас чанга шүү дээ. Монголч бас чанга ус. Хасаг ул чанга ус. Тэ. Хасаг ус яг хасаа. Яг нөгөө өвсөр насны өнхөд ээж аваасаа хол тэгээд дээрэс нь дэлхийн нэтэр мөнгөгүй болчихсон чи ямар элдэнцгэр мөнгө төрөг шилжүүлж байгаа чи тийм яг хаа тэгээд тэр үеэр нөгөө нэг чаах одоо кинон дэр ч гэсэн хэлдэг штэ аа он тэр үед нөгөө дахиж хүүгээс өлсөж ийн гэдэг үг сонсохгүй төлөө хичээх хэрэгтэй байгаа ойлгосон ингээд жааврга тэгж залхсан юм дүүсэл нэг тий зүгээр л тий нэг өдөр хаал мөнгө болол залхсан байх та хаал мөнгө болчтол гэж залхсан тэр Тэ чин Америк чин яг нэг таг хөлөөр чихэр удаа үргэлжлээ. Аа тэ чин бас чис гэхдээ бас чи гэж гайвуу хаа. Бас чи гэж гайвуу. Гэхдээ бас нэг хэдэн сар болсон тий. Хэдэн сар болсон бас. Тэ чи яг 20 оны 20 оны 3 сараас эхэлж байгаа юм л да. Тий. 20 оны 3-аас 3 сараас би яг тэнд байж тарав. Яг логистикээс бос бүх юм зогссон байхаа. Би хамгийн сүүлийн солонгос онгоцоор нааш ирэв үү? Логистикийн компаниуд л тээврээ хийсэн гэсэн. Бас бүх юм зогссон. Тэгэхээр чин Логистикийн компанидаас босд нь хинч орлогогүйсэн.
Чангас. Энэ дэлхийн нэтрэл амирсан л та. Тэрийг одоо яалтч. За би бас нэг сурсан авчтэй. Манайхан нөгөө Holtey гэдэг брендийг манайх одоо мэддик болцсон баг. Багаж ялтар гараад. Тэгээд энэ мантууда гахаа мах гээд. Тэгээд мантууд дотор бүгд бэлэн мата зүгээр халаагаад 15-20 минут халаагаад 5 хүн Holtey 5 хүн тэр тусмаа одоо арилж уучлаа яг сизон хэлж чинь. 5 хүн хоол бэлэн энэ хоолнууд авал. Энэ яг л рестораны мантууда гахаа мах тэгээд дотор мант нь тустаа гууттайгаа тэгээд хоол нь тустаа 5 хүн халаагаад жигнэл болоо. Тэгээд бас нааш цааш яваа тэгээд 5 хүн аялыугаар энэ Holtey аваарай. Тэгээд Holtey одоо ер нь бүх дэлгүүрүүдээр ороод ирсэн байгаа юм байна. 5 хүн бас тэгээд шууд аваа явчих боломжтой шүү дээ 5 хүн дээр хэлмээр байна. Ингээд явахаар нэг охин руу дүсэж орох гээд байдаг. Гэхдээ одоо юу вэ? Найз өхнөөс өмнөх үеигээр заяа гэж таахгүй. Найз өхнөө хэр ууж байгаа юм? Найз өхнөө 10 жил байхад 5 сар болчихлоо. 5 сар болчихлоо. 6 сар. 10 жил байхад нэг хэдгүүр сургуулиас нэг шил 23-аас 23-аас шилдсэн шалтгаан хөөгцөн штэ. Хөөгцөн юм. Хөөгцөн штэ. Тэр чинь солонгос хэлний англи руу ороод би чинь. Тэгээд тэр чинь нэгээсээ 5 дугаар англи хэлсэн солонгос хэл үтцсэн хөөгцөд байгаа юм чи. Тэгээд би чинь амар урилгаар орсон л да тохой. Тохойч яг Kings Gates-гээ сургуулсардагсэн Sporting Tour-ны 2 дахьт. Тэгэл би чинь Sporting Tour-д дандаа байддаг гэсэн юм. Бүр дандаа Jordan Modo-гийн заал мал хамаагүй байддаг. Тэгэл байдсан чинь гинт 23 дугаар сургуулаас амар урилга ирж байгаа юм чинь 4-р ингийн хөлтөд. Манай сургуульд хурж ирж суралцаач гэгээд жоох хөлтөд ч тэгсэн чинь өө тгий тгий гэл. Тэгэл яг Kings Gates-тэй үлдээгүй шалтгаан нь болохоор бас нэг хотын авраг, дүүргийн аврагаас хотын авраг тэврэс өсөн орох гэж тэмцэн байдаг гэсэн тухай үед. Тэгээд манай сургууль Kings Gates нь болохоор орох боломжгүй яа гэвэл хувийн сургууль гэдэг. Тэгээд 23 дугаар сургууль руу шилжээл яг анх яг дөрвөн аварга маргад ороод ирчихсэн. Тэгэхэд би чинь 3 нас нэмээд бага наснд тоглоод дөрвөн аварга аваад шилдэг тоглогч аваад. Тэгэхэд бас амар байж байгаа юм чи 23-ын өнөг хүндэт самбар мамбар гэсэн чи бага нас шилдэг тоглогч мөрдөг чи. А миний зураг мөрөг яаж вэ? Тэгээ яаж их 23-ш нөгөө доошоо бууж хувцас мовцаа үлгүүлдэг. Тий. Тэгэл тэр үйтсэн бас гайтай шээ. Тийм гол нэр хүндтэн ягаа болчих уу? Үгүй тий. Тэр гол нэр тэр үйд яасан гэнэ тэр доошоо буух. Ер нь тэр доошоо буух мөх ер нь жоохон гайтай л байдгаас л та. Ах нар явуулахгүй. Ах нар ихчлэн явуулахгүй шүү дээ. Аа. Харин тийм гэсэн. Харин тий. Хувцас мовцаа ингээл үлгүүлж мүлгүүлэхээр үлгүүлэхгүй мүлгүүлэхгүй урдуур орж байгаа л. Хамт явуул үлгүүл юм өлгөөлэй гэж орд. Хаашаа хамт. Одоо гараа танд юу юм аа гэж тэгж байгаа. Эгчнэр үү? Эгчнэр. Өө, эгчнэр бол ерөөсөө ялхногоо дулгаагаас таа. 8 9 дэх эгчнэр. Өө, дүүдүрийн бандер яг ч юм бол. Эгчлэж өндөр юм. Өндөр эсвэл зэрд. Ортойсон мэстэ саксмагс тоглолдог. Юм өмнө урууч гүцэг өмцгөл ойлгохгүй байгаа хэрэгтэй дарахгүй те. Тэгээ манах цаа дүүргийн аврагта төрүүлж байгаа. Хотын аврагта орсон ч юм. Хотын аврагта хоцорч очиод тэгтэр сургуулийн өдөрт тоглож ирсэн чинь манай тоглолт эхэлсэн байдэ. Тэгээ буйн тухай чинь юм хоёр дахраасаа ордон штэ. Тэгээ тойрох гэсэн чинь хатрах гээддэг. Наагт гэсэн чинь ингэж хоёр дахраас буйн тухайлаа залруу шидчихсэн гэдэг бодлоо. Яг хоёр дахраас доошо. Аах нь биш юм уу? Гэлс шидэл. Тэгээл орсон чинь хажигдсан. Тэгээд 50 дугаар сургуульд хажигдсан л да. Тэгсэн чинь дараа улсын авраг болсон чинь дүүргээсээ хүүхдүүд авч орж олно гэд. Тэгээд 50 дугаар сургуулийн тасгалжуулагч чинь намайг дуудаад тэг очсон чинь хамт бэлтгэл хийгээл. Тэгэд улсын аврагт орж манах чинь дөрөвт ороод улсын аврагт уу? Тий. Тэгээ байдсан чи гинт 23 дугаар сургуульд байдсан чинь хөөгч тий. Юунаас очоод гэдэг вэ? Дүн бүр амар гоц. Солонгос хэлний. Хичээл сонхгүй юм. Тий, хичээл сонхгүй сагс тоглоо яваад байгаа юм чи. Тэгээд гэтээ би багштай хэлчих ёстой байсан юм байлээ л дээ. Аа зөв. Багштай хэлэхгүй л яваадсан байгаа юм. Би энэ төмөр юм багштай. Тэгсэн чинь 50 дугаар сургууль араас нь намайг авъя гэдэг. 50 дугаар сургууль чи яаж хэвээр амар хүнд баг тойрогд байдаг. Дандаа энэ тэндээс хөөгцөн хөөгдөд байгаа юм чи. Динжи мянга зангаас хөөгдөд хөөгдчих юм өгдсөн. Тэгэл орсон чи бас дээлхгүй байгаа юм чи. Далтарын гүн такс макс руу. За яах вэ гэдэг. Тэгэл жоохон сакс макс тоглоод ирээд. Гэтэ ер нь 50 дугаар сургуульд амар гоё юм даа. Гэтэ аавын харж байгаагаар бол юу харж ирсэн юм бэ гэхээр аав намайг 10 жилээ эрт төгсгөөд 14 мөрөв 15 автад нь төгсгөөд тэгээ Америк руу high school явуулаа дахиад суралц чи гэж бодож ирсэн юм билээ. Тэгсэн чинь би эрт үеийнхнээсээ тасраад нэг шилдэг тоглогч моглогч болоод ирсэн чинь аав шууд өө тэгвэл одоо наа чинь баг цаг нь болчихжээ гэлц жоохон байгаа дэр нь 12 дээр ингээлц явуулчих гээд тэгээ явуулчихсан билээ. Тэр 23 дугаар сургууль тэр хөөгдөг уудсан бол яах вэ юм бол? Эвгүй шүү. Гэтэ 50 дугаар сургууль бас гоё л шүү. Гоё шүү.
тавдвар сурвал манах чинь ингэсэн гэж л та. Тухайн чинь тавдугаар ангийн шигшээ гэрээ л нэг юу болдог сургуулийн авраг гэж болдог. Тэгээ нөө нэг тавдугаар ангийнхнаас баг ордог штэ. Тэгсэн чинь тавдугаар ангийн шигшээ гэд орцсоохгүй бид чинь. Тэгсэн чинь 11-1 гэд хамгийн дээдлээ ангийнхаа багтай таарж байгаа чинь манах. Тэгсэн чинь дүүн 3-аас 4 зоож өгөөдөг мөр. Мангар жоохон бацаа 11 настай байж 11 дөр ингээ ахна штэ. 4 зоож өгөөд тэр чинь бүр заалан нурах гад 50 дугаар сургууч нэр бүр шохон мохон бүр ингэж бууга бүр амар юм болчихсон шүү дээ. Тэр үе бүр хамгийн гоё дурсамжууд нь яджахт нас тухайд нэг охин мохонтой харьцдаг аа. Охин мохон нэрээ сууж мууцаа. Аа. Жинкод бол нэстэй. Жинкод болж байгаа чи 3-аас 4 хусч өгөөд дээдлийн 11 дээр ингэ хажаал. Тэгсэн чи араас нь захирал махирал шуу гуанз руу дагуулж магуулж орж ирж бодоотой хоороо муурыг авч өгч юм уу? Аа үрэч. 11-тэй багтаал болгинуулдаг гэсэн шүү дээ. 11-тэй багтаал. Яаж ч цайд гэлтэй бас тий. Тэр манай нөгөө 23 дуусар сурвал би ч нөгөө баг ингээ 23-т төгсчихсэн гоё гэсэн онцлог ингээд. Тэгээд ер нь бол юм нөгөө айгуугаа чөлөөтэй багтаал тий. Чөлөөтэй гоё. Тийм юм гоё ингээд нээлттэй засаг. Хоёр тоо тэгээд содгос хэлэн байгаа юм байна. Байх хойлч. Юу ч ахгүй шүү дээ. Хамд татж байгаа юм байна. Баг. Би дур уншиж чадна. Үсгэн үлдсэн. 24 үсгэн үлдсэн. Тэгээд уншчих юм байна. Тоошад юу гэж байгаа юу ч хэлэхгүй мэдээ. Хэлэхгүй шүү дээ. 23 октой хамаагүй гоё газар л да. 50% бодвол 50 чинь бүр амар гооч. Гараад нэлээд хүндээс шээс. 23 ч яг хатаа. Сэрэх чинь нөгөө тэгээд нөгөө инхлүү чинь 23 дэсэн чинь нөгөө заал руу гэдэг хүс өгөх чинь нөгөө кино мэн өөрөө боддог явдаг болоо тэгээд. Гүүгүү. Гүү юм. Гүү. 23-аас зүгээр хөөгцсөн шүү дээ. Тэгээ хилнээс болоод хөгцсөн тийм. Хичээлээ яг хөгцсөн тийм. Тэгээ хичээлээ яг үл хөгцсөн даа. Гэхдээ ер нь тэгээ кино минь ууч та явахгүй юм гэж байхгүй байна. Харин. Гэхдээ 23 дахь удаа амар л угаасаа амар л байсан. Болцоо мал. Тийм. Гэхдээ тэр чинь бүр мангар жоохон байсан ч. Оо одоо болцооч ер нь бүр жоохон болцсон юм шиг ер нь. Анзаарах хүмүүсийн болцооч. 6-7-оноос эхэлдэг болцсон юм шиг байна. Бүрөө. Тийм. 6-7-оноос та хүмүүс өргөцөн чинь. Өргөцөн. Ямар сүлг өргөцөн гэсэн шүү. Мэдхгүй кодромт тэг дүүртхнэ зөвхөн мөхөн гэдэг юм байна. Зураг талууд нь. Тэгээд хөөдөс тийм яриад гарч ирдэг. Аавал гэж гэж өөр өөр хөлдөд. Тэгээд тийм их бол болцсон юм шиг байна шүү дээ. Тэр нөгөө юу яаж захгүй? Аавгаа дөрөө захгүй. Тийм яриад тийм. Сүүний натанаа гэж. Долоо мод аавгаа ширэг хатаа сах цоглоо явж зарим хүний үг гэж. Дуучин яг ширэг л. Дуучин болгоё доо. Долоо төгтүүдийг одоо тэгээд. Гэхдээ дуучин бол алах бах те бас. Оо алах хоо. Гэхдээ танаа ганаа баг тамирчин болох хоо. Тэр бүр маргаангүй тамирчин болно. Том биенүүтэй. Дилтгүү, дилтгүү нэг тийм нэг бүгд бие. Хатаа биенүүтэй. Амин. Арга аваа дилтгүү болохоор нь усан шишэн гимнастик төгсөн чинь зүгээр зөв. Баруун салгаа акрабат хийгээд зүйл. Тэгээ. Хай усаа гадраа акрабат хийгээд. Тэгээ баг дээр нь угаасаа гимнастик төгссөн. Зөв үү? Амин сонголттой хариулт. Тэр хэрэгтэй юм. Басын мэсэн чи баг юу вэ? Хоёр наснаас эхлээд урагсан дээр зурцсан байхаа. Хоёр наснаас. Шаал өөр тийм. Хөтлөлтчүү тийм мундаг тамирч хөөгд гарах байх. 7 мол одоо 8 өхөр одоо амар болчих. Одоо яг одоо 7 наснаас одоо сэсэ төгсдөө юм шүү. Тийм шүү. Тэгээ одоо л ясгасан л үг. Харин би яриад байгаа сэдэд өгнө гэж ярьсан. Найд зөвхөнтэй болсон чи ээжигээ санах нь багчаа нөө. Сүйл угаасаа ээжигээ санах нь хар багасаа яцсан болохоор гайг болцсон уу? Гайгүй шүү. Ер нь угаасаа 12 тагаас хаш явцал болтер. Тэгээ нөгөө эхний тэгээ нэг жоохон болоод тийм жоохон байгаа. Одоо тэгээ нэг 20 ид гараад ихээр ингээд найз зөвхөнтэй болоод ирэнгүүт аажмаар тэгээл ээжиг орлогдоол эхэлдэг шүү дээ. Тэгээд энэ ч юм уу те. За яг байх байдлан бантан бас хийж байгаа юм чинь. Гэхдээ яг бантан. Ээж юм бантан гэх арай гүцэх яванда гүцэх хаа. Тэгээд ээж юм халаг гүцэх бол тэлхийд байхгүй л та. Хэцүү л дээ те. Ээж юм болгоё. Ээж юмгийн хоол мол бол аа. Гоё шүү те. Тэр хоолч тэгээд ер нь хилээч ер нь тэр үрэл дуусах бах те. Манай ялт ер нь ээжиг ер нь ээжтэй хэр орох юм бэ? Аяг орох юм шүү дээ. Одоо баг авахта хүүхд тотом бүр салдгуу байдаг тийм байж байгаа. Бүр салдгуу байж байгаа. Тэгэл нэг ч ээжийн ирэх нь ахгүй. Тэгээ найз зөвхөн мөхөнтэй болоод гэсэн чинь жоохон аажмаар холдож эхэлж байгаа. Та айлын баг юм уу? Дундх. Жинк нэг алуулдаг. Дээрээс ирсэн төшөлд доороос ирсэн юм бол. Доотх нь баг нь охин юм чинь. Бүх юм ялт дээр л ирнэ шүү дээ. Тийм шүү дээ. Тэ. Охиныг бол яах вэ? Хоол хөвөрч ирсэн. 10 төгслөө л өстө гарахгүй ингээд байлаа. Тэгтэгэл үе хумсаа. Хүлээл. Аа ээж ирлээ зүгээр ингэ шүү. Үе аа ээж ирэхээс өмнө хаал бүхэн бэлэн байж гин. Ирэхэд халуун хаал. Тэгээд ч бүр ингэ солиод сүулт ингэ хаал хийх юм бүр ингэ хоо бэрцэн заяа. Орой ингээд
10 11 12 болж байгаа гэдэг янз янз хаал хийгээд зогсож байна. Түүнш минийх унтаач ингээд ботцсон заяа тэргээ хийж үзэх гэлээ. Тэгдэг биз. Тэгж. Одоо энэ ойр тэр 10 төгсөл хаал хийхээ болол 3 зурж чадах байсан да. Одоо 3 зурж чадах байсан. Тийм ямар мартчихж байгаа юм уу? Тийм. Бүгд тэгтлээ зурж тэмлээ. Аа энэ маа арх нэр хүнийг ус нэр хараа. Энэ зүгээр дээ цаа зүгээр хүнийг зүгээр өөрчлөлтөг юм уу гэдэг нь бас хоол ирээгүй лээ цаа миний найз чи бол миний найз чи Бажил логийн ивент гэж M Music Cam Music application та Unity-ийн дугаартай 30,000 төгрөний багцаас дээш хэрэглэгчд бол M Music application-ы төлбөр зөвлөөр ороод өөрийнхөө дугаарыг үлдээхэд танд 6 сарын их юм чиг алгаж байгаа. Тэгээд инкулед маа нэг бэлтгэлээ хийхэд баян хөгжим сонсдог хүнд ялангуяа нэм мьюзик аппликейшн илүү хэрэгтэй баг. Нэм мьюзикийн зүгээс 1 сар эрх юм бичиг өгч байгаа шүү. Өдрөлөг маань дуусах ягаач байгаа дүгээр. Наач гэдэг нь тийм Монголын 500 гаруй бүх дуучдын дуурууд байна. Цомог байгаа. Тэгээд дуртай дуучид одоо чамд өгөө. Яг хэрэг болно. Тэрс чинь Монгол хамгийн дуучдын дуугүй сонсож байгаа шүү. Сонсдог шүү. Ер нь одоо хамгийн дуртай бас үүд юу хэнийг сонсож байна? Тамира л энэ да. Тамира тийм. Тамира ихтэй Кахыг бас амар сонсдог. Кахын философ амар л да тийм. Бүгнэд амар. Ерэн Ках Тамир хоёр юм да. За, маа амттай мэдэн нь шүү дээ. Ногсгүй шүү дээ, гайвуу. Нөх бас. Гэтэ энийг амсч идэв аа. Тартхгүй юу? Өтөн гоё тарт ба яа. Манай нэг хүлээ цаар нийтх юм дэрн мо. Ер нь жоо мо юм да. Тийм. Ер нь бол үзүүс үгээ цагаан орхой байна гинөө, байхгүй юу? Байхгүй. Сайн энд Монгол хөдөлгөөн шалтгаан тийм. Хөдөлгөөн тийм. Тэгэхээр тэр нэг хотоотой имчилчүүл бол гайгүй гэдэг нөө. Тэг гайгүй гэж байгаа юм тийм. Тийм. Одоо ер нь юм юм авц яваал. Хачмд хотод хоол ихтэй сайд. Ингиж бэлтгэл хийдэг хүмүүс бол хоол сайд гэх зүйл хаяр нүгс тэ. Тэгэхгүйхгүй тэ. Зүбс тэ. Тэгээ шатаач чаж юмс болгүй л тэ. Эдэр нөө ингэдэх баримтат кинонд гардаг байхгүй. Нөхөр харьж хувцас солиод юм мэдчихэд гараадаа гэж байгаа нь харьж хувцас солисноо нэг банана аваад ч үлээ. Нэг чихэр аваад ч үлээ гарч магаа. Тэр чинь угсаа яг хоцорж ирсэн байхгүй. Чи юу нэг жоохон хоцроод байдаг юм ер нь. Хоцорд нь шүү би юу. Ихтэй жоохон. Чихтэй хаяа гэдэг хоцордог юм буруу зүгээр гайгүй шүү дээ тий. Гайгүй. Гайгүй гэж боддог үстэр нь тий. Тий. Ахтаа гэдэг нь адилхан боддог юм. Цаг баримтлах юм бол хамгийн номер нэг асуудал шүү. Тий. Гэхдээ яг заримдаа бас хоц. Яа өөрөө ирэхгүй зарим хоцорч байдаг тий. Яг тий. Хоёул удаа хэрэг хэлэхгүй болоо тий. Өөрөө ирэхгүй хоцорч байгаа юм. Өнөөдөр ч гэсэн жоохон хоцорчж байгаа үстэр тий. Өөрөө ирэхгүй тий. Тэгээд бид хоцрог л да. Хоцрог л. Цагаас өмнө ирсэн. Аа тий шүү дээ. Би бол хаяа яг үнэхээр самсгүй байдлаар хоцорчод байдаг байхгүй. За сүултэйг нөгөө за нэг 3 цагийн нойр авчигээд өглөө нь яатсан гэдэг. Син чи сэрүүлгээ тавьчихаа мартаа сэрүүлгэн тгээ унтцсан байгаа хөөх. 3 цагийн нойр тий 3 цагийн нойр авчигээд. Та 3 цаг маань унтсан юм шиг та. 2 цаг 2 цаг гэл. Тэгээд 2 цаг 3 цагийн нойр. Чи унтаад хэдэн цаг унтгав? Юу 10 цаг маань унтсан шүү дээ. Сэтэ чи яг имиг бэлтгэлээ яаж унтчих чадахгүй байгаа юм бэ? Тэнд чадна. Орын шүний нойрыг сайн амьд. Шүний нойрыг сайн. Гоё. Шин заавал 10-аас 2-ын хооронд би чин Америк тахта ер нь гарч марахаар бол 10-аас 2-ын хооронд унтчихаа. 2 моёр гэж тасчих юм аа. Яг л тэр нөр чухал юм уу те? Тэр нөр амар чухал. Тэгвэл клаб руу ороход 2 яг болно л доо. Тэр нөр явчихж ер нь маргааш нь ядардаг шүү дээ. Оо тийм. Үгүй ээ 10-аас 2 оо. Чиний яг нөгөө амид байж байгаа юм. Нөгөө вампир л гэдэг. Яг вампир л цаг дээр шүү дээ. Өнөөдөр чи яг нөгөө яг хийж удахгүй юм байна. Яг ингэ цаг цагч л доо. А? 10 цаг гай те. Тэгээ 10 цаг гай. Нөгөө үгүй наа цаг чим бол 10 биш шүү дээ. Монд 10-аас 2-ын хооронд гэсэн шүү дээ. Чи яг нэг 1 2 цаг байх. Наа чи 1-ээс 2-ын хооронд л болох гэсэн байна тий. Өөрө хэлж байгаа зэрэг тий. Тамины нэт. Өөрө хэлж байгаа юм шиг харагдав. Миний нэт ууш тарай. Юурууш за би ингэдэ тий. Би Бали. Би хоёрыг инкулэг л ярив. Би ингэдэг өнө өнө. Чи бол ингэ байж байгаа юм шүү дээ. Ингэ энэ бол гэхдээ энэ ууш шүү тий. Ярив шүү, ярив шүү. Хоёлоо бол нэг тийм. Ер нь бол нэг нэгэ гэхгүй хоёлоо ярина шүү. Гэхдээ ер нь залуу гоё нэг банк клуб орж хэрэгтэй байл гоё тий. Шоуд боломж нь байвал гарна шүү дээ. Гэхдээ бас нэг бас миний бодлоор бас нэг гардгүй шүү дээ. Тийм энерги өргөддөг байгаа юм санагдаад шүү. Амар ад жаргалтай болоод шүү дээ. Ер нь гарахаараа. Тэгэхээр бас ер нь амар энерги толгоор гараад байгаа байхгүй юу? Тэгэхээр залгуул хэзээ ч гарахгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бас дараа бас мэдрэх энерги минерги өргөдөж байгаа юм шиг санагдаад шүү. Унтж байгаа. Хамд бол одоо нэг том зоригтой үнд бол ууса тийм аль болох л унтчих нойр чухал тийм аль болох л шоуц ингээд ууса тэр тэргүүд тийм тэргүүд тэр тэргүүд баажа мааж шиг хөтл насан дээр очих
хангалттай явууж идэхийг цаг гарна шүү дээ. Миний насны чур зодго тайлцсан байл та бас. Тийм шүү. Харин тий зодго тайлцсан. Тэний дараас та болоо гэж болно шүү дээ. Тэг яг инжой яаж болд юм бэлээ. Нэр нь болд юм бэлээ. Болд юм бэл. Гэтэ 20 хэдэн насны шоу гэж юу ч үзгүй л дээ. Би энэ гоё л доо тэр насны. Гэтэ гоё шүү. Том зориг зоригхон төлөв. Зүг зүг зүг. Ямар ч зориггүй ялд шиг бас юм хэдэн наснаас шоу. Өөрөө хэлсэн. Тэгээд би өөрөө хэлсэн. Зорилготой зорилохгүй нэг бас ялгаа байдгийг би мэднэ мэдтий. Хар багаас л анх 2022 2022-д л талцсан шүү миний чинь. Би чи 20 тийш мөн шүү 2000 тийш 24 мөн 23 дөрөвтөө лсэн яг л тэр үед зорилохгүй л явж лсэн тийм мэдтий. Яг ийм яг зорилохгүй тэгэл явна. Идэж угааш явуудаад явж лсэн яг л. Юу ч өөрчлөлтөөгүй юм шиг. Ирээд 2023 удаа дарсан чи өчтөө өрөөхөд зориггүй юм шиг. Тэр бол юусэн тийм. Эдээ зүртэн зүрт. Хайр гүгч хэвээр. Мон штэй. Хайр гэдэг зүйл чи тэгээ найс өгч тэр гараад яах юм бэ? Энд чи бас гоё хайрлаад байгаа байхгүй. Хайр гэдэг зүйл хин дээр гарах уу? Яг энэ хайрлаад гараад байгаа байхгүй. Аа сайхан. Хоёр хүүхэд яриллаа. Тий. Одоо хоёул хүүхэд ярил гэдэг болов. Чиний өнөөдөр хайр гэж юу юм бэ? Яг гоё гоё асуудаг асууж байна. Ялт тавьж штэй. Хайр уу? Юу нэг хайр тий. Найс өгтийн хайр. Чи энэ одоо чамд галзуу найзууд гэдэг юм шиг бид төр шиг одоо найзууд байгаа шүү дээ нэг юм зөндөө байгаа шүү дээ бичээ тавьчих юм шиг нэг хэдэн хүмүүс байгаа шүү дээ байгаа шүү дээ ганаа ган эрдэнэ га эрдэнэ байна тий галзуу шүү дээ ална шүү дээ нийлүү галзуу шүү дээ тай нийлүүд яг хоёр нь одоо ерэн бол аалаа шүү дээ ална дуусан шүү дээ дуусах шүү дээ тийм яг энэ насан дээр ч алах байха тий ийм л байс нэг ямар туулж гарсан юм шиг яг давж гарсан юм шиг туулаад гарсан шүү дээ чи алдаг гэж үлээ чи насан дээр ээ бурхан минь одоо боцчих айчлаа баг ёо бас аим шүү дээ бид юм чи яг тий 21 22 бол амар үст дээ тий манайд ч бас юу байна дээр өнгөсөн зүйн коллег ирсэн байхад үлээ бас нэг таарсан тий бас нэг таарсан бас хараалга үүрээр таарсан тий маргааш нь бас уудсан тий маргааш нь тэр уудсан тийгээр таарнаа таарна танай бид өдөр ажил дээр уулзсан юм шүү дээ таадын зогсохгүй үст нэг явал зогсон шүү дээ зогсохгүй Гэтэ нэг л гарч байгаа юм чи. Сая ирээ нэг л гарлаа шүү дээ. Тийм. Тайлгч хандгаа. Өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлгч таны төлөө үргэлж бэлэн. Харин та билүү. Би төрөөд наатач үүснэ. 9:30-д тэгтэх ёстой юм даа ингэ. Харин тийм. Нэр 10-аас 2-ын хооронд унтчихвал 2-оос басч ирэл бараа юу ч хийсэн бол. Нэр юм уу? Тэр нөгөө Чи дээ надад юу өс юм бэ? Одоо хэлээд байгаа. Комби мо бид нэр ингээд шүнд 3 цаг 4 цагт босд бэлтгэл хийдэг гэсэн яг энэ чухал нөөрэ авчаал ингээд гэдэг юм шиг. Комбигийн юу байлаа шүү дээ. Оо, манасаа дэйтний нэг тренер баах юм тренерүүдээ уулзталаад гэсэн чи комбигийн тренер нь юм ирсэн гинэ. Гэсэн чи ингээд комбигийн цагийн өвөр ингээд танилцуулсан чи. За чи 2 өдөртэй байсан гэж анчаа. Ингээд 24 цагт 2 өдөр шүү дээ заяа. Тэснэ яг 10-аас 2-ын хооронд унтдаг. Тэсний өдөр бас 10-аас 2-ын хооронд унтдаг. Тэсний 2 өдөртэй 12 цагаар хуваасна 4 цаг унтдаг. Тэсний тэгэхээр нэг өдөрт нь 4 цаг унтснаа босч ирээд 2 бэлтгэл хийчээд гэрийнхэнтэйгээ байгаад буцаж 4 цаг унтаад буцаа 2 бэлтгэл хийхээр тэр чинээ өдөрт 4 бэлтгэл болчихж байгаа юм байна. Гүр тийм амар ухаантай. Нэг өдөр байсан юм байна уу? 8 цаг. Гэтэ тэгвэл бас амар байгаа. Амар юм. Тэр чинээ дийлх. Тэр чинээ бүр шал андал байв. Тэр чинээ бүр шал өөр. Тэр чинээ 8 цаг унтчихад шүү, тийм. Харин тэ унтчихад байгаа байхгүй. 4 цаг. Наа чи бол зоригддаг үний. Шал өөр. Ялт зүр. Шал өөр. Бас 8 цаг. Ваа, наа чи зөте амар. Тийм болохоор тэр онцгой байх. Тэснэ нэг өдрийг яг нэг өдөр гэж харахгүй байгаа байхгүй. Яг 2 өдөр болгож амжираад байхгүй. Тэр нь амар. Тийм байх тийм. Тийм. Тэрийг сонсчаад би ихтэй ерөн бас фром руу олчвал ер нь яг тиймэрхүү өөрөө л амжирах 10-аас 2-ын хооронд унтаал. За тийм наач чи юу гэж бодож байна? Юу гэнэ? Нёк нэг спагийн бүгдэд тоо. Юу гэж байна? Ингээд даалсан нөхөр өөрөө даалсан унгаа. Тэгээ нөгөө руки жилдээ билүү 2-р жилдээ ингээд нөгөө юунд ирсэн гинэ? Даалстай яриа л. Тэгэл за тий. Маргааш тоглолттой өнөө өөрөө жинхэнэ гой гарна яаны ингээд гэрж байгаа гинэ. Сүн чи гоби. Хой. Жүлс хайчих чинь. Тэгээ чи өнөөөр юу их чинь гэсэн.
найзтайгаар нь you know тэ би хоттой ирж штэ гэрийнхэнтэйгээ уудсан молсон үгүй шүү чи заал явш наттай амт гэлт гэсэн гинэ. Тэгэл кобби тэгж хэлж байгаа бол угаасаа тэр тэгэл яаж туршаал үүрэг. Тэгэд бүр ингээ тэр ингээ зүйлс юм бас ингээ хэвшил болцсон гинэ ингээ шүнээр бэлтгэл байна бэлтгэл. Тэгээ нэг болоо Детройт хотод очиод Детройтэд шүн заал олох гэсэн чинь нэг Детройт ч ерөнхийдөө нэг жоохон уултанд орсон хот те хүнд хот учраас заал олохгүй жаад нэг юм бас ахлах сургуулийн сургууль дээр очисон гинэ. Тэгсэн чинь спорт хариуцсан захирал нь заал онгоолгож өгөхдөө яа NBA-ийн тоглогч нар шүн ирж бэлтгэл хийхээ болчих дээ. Хамгийн сүүлд Коби ирж ингээ бэлтгэл хийсэн энэ зааланд. Тэгэд бас шүн хийжсэн баахгүй. Алин тоглолтор явж байгаа та шүн дөрөв цаг дээр бэлтгэл хийсэн баа. Тэр нэг өдрийг яг нэг 2 хоног хэвчээ супер юм байна даа. 12 хоног дуутал 12 хоног дуутал. Наа чи бол нөгөө энгийн менеж хүмүүс төсөөлөж төшхгүй зүйлүүд л тээ. Энд чиний тал яриаг би энэ хүлэг. Гөөгөө нөгөө бид нар чичгүй биш ярьж байгаа нь одоо ялт бид шиг ярьж штэ тий тий. Чи бол нөгөө шал өөр одоо нөгөө мэрэгжлийн хүмүүс л тоолоод тий. Чи чи бол про тамирчин баггүй. Шал өөр төвшин баггүй. Шал хоёлооч ингэ мэрэгжлийн одоо тамирчинтай одоо ярьж штэ. Энэ үний хувьд бол энэ үлэг хэвшиг болох зүйл юм байна. А чи бид шиг хүмүүст ямагч хамаагүй л гэж хэлж байхгүй. Гэтэ ага тамирчин урлаг тамирчин ер нь урлагийн хүмүүс ер нь амар том ялгаатай тий. Оо ялгаа. Миний хувьд бол амар том ялгаатай. Юу гоо. Ер нь тэгэл мэдхгүй. Ерөнхийдөө зөөр урлагийн хүмүүс бол зөөр юм мэдрэмжтэй байгаа болж байгаа байхгүй. Аа. Тамирчин бол мэдрэмж тэгээд зөндөө юм шаарддаг шүү дээ. Тий, тий. Шад өөр шүү дээ. Зөндөө юм шаарддаг. Шад өөр тий. Урлагийн хүмүүс бол зүгээр л яг мэдрэм гой амар гой мэдрэмжээ гаргаж байгаа л болж байгаа. Хайт ч юм бол хөдөлмөрлөлт нь тэр нэг физик нэг юм хөдөлмөрлөлт нь хамаагүй амар л юм болж байна. Гэхдээ яг зүгээр бас одоо ч бас тэр өмнө шүү. Тэ өмнө юм. Гэхдээ урдгийн ч одоо бас өөрлөлтөө бас олон цагийн бэлтгэл хийн дээ. Одоо нэг юунууд бол шинэ үеийн нэг юунууд бол ерөөсөө тэр бүжийн бэлтгэл нь бол ятгасаа яг адилхан шүү дээ. Өдөрт бас л 5 6 цаг бүжгэл бэлтгэл хийж шүү дээ. Бой байна уу солонгос юм уу? Тэ өдөр болгон бас тэгж явахгүй байхад ер нь урдгийн хүмүүс тамирчид ч юм бол байна шүү дээ. Өдөр болгон. Тэ тэгхгүй болохгүй гоос. Тайл юм бол нэг өгдөлнд юм болохоор болохгүй. Тэр бэлтгэл нэг удаа тасцгал шууд унжидаг тийм. Тийм ерөөсөө улам ингээд дэмжлүүлж гэвэл өдөр болон бэлтгэл хийе. Бас хэцүүлт шал өөр. Экос. Эрүүл амьдралын ус. Сайн уу? Дэйтэнд ингээд аав ажихаа өмнө тоглох тийм. Чи ингээд хүн чи ингээд мэржлийн тамирчин за ингээд коллежийн NCH гэсэн чи ингээд Энсэгийн дивизн нэг даав байж байгаа ингээд суулгацсан тоглолт төр мэдрэмж бол гой гоостой. Аймаар шүү. Үгээр хэлхий харах. Үгээр хэлхий харах шүү дээ. Майк Шарджонс гээл тэр үрч дуудлахад бас яг Шарджонс гээд нэрээр дуудлах аймаар шүү дээ. Ээж аав юурд нуурд яг хаан суудаг мод гээд мэддэг тэгээл оноо мана ахаар харж махаар тэнч айн хөөж аам авч босоод ирсэн байж гэж. Тэгэхээр өшөөлөө хөөрөл Гэтэ ерөнхийдөө division 1 бол миний яг очиж байгаагүй очиж үзээгүйсэн level байсан байлээ. Өнгөрсөн жил ингээд ороо бэлтгэл хийгээд үзэхэд шал ондоо төвшнээ. Бэлтгэл болгоны араас юм чин гаргаад ирдэг. Хамгаалтан дээр хизээ хэлбээсэн хизээ хэлбээгээгүй энэ дэр нь юу асан гэв. Хувьд нь бүгд нь гаргаад ирдэг. Оо бүр тий. Тэгээ тэр хувь нь өсөх ёстой бэлтгэл болгон дээр. Тэр хувь нь байн гарч идэг. Тэгэл тэр хуваар нь минутын одоо хэдэн минут тоглох моглох Тэрийг ингэж хэмждэг. Аха. Бүр ер нь бүр шаал андаа төвшөнд байсан. Бүх юм нь шаал андаа төвшөнд байдаг. Тэгээ сайн нөгөө нэг NBA-ийн драфтд орж байгаа гарууд ингээд заа на 2 жил 3 жил тоглолцсон ба 1 жил биш тоглолцсон биш те 2 3 жил тоглолцсон ба орсны хараад ер нь л эхний жил яг наатгач үүсэхийн тулд нөгөө маш бага минут ч юм уу эсвэл ер нь 3 муу оноо ч юм уу те сайн нэг драфт гэж байгаа бол эхний жилдээ баг 1.1 оноо авч ирсэн аа. Хоёр жилээс нь өсрөнгөө хөгцсөн байдаг байхгүй. Тэр одоо чамаас бас тийм зүйлийг л одоо харж байгаа байхгүй агент ч юм. Тийм ч одоо гарааны дуус доторшоор гарна. Гарааны холбогдсон. Холбогдсоо гарна. Тэгэхээр маш их давуу өөр гэсэн юу гарч ирнэ тий. Тэр нэг Nike Hoop Summit биш тэр чинь хэдэн онд вэ? 21 он. Nike Hoop 22 онд. Тэр аймар шүү дээ. Тэрний түүх ч аймар. За, тэрний талаар. Тэр чинь Portland-д талдаг байхгүй. Тэгээд хамгийн анх мөнхөөцөх битээр чи ойрын очсон бас Portland-аас нэг 2 цаг 30 минутын зайтай. Тэгэл бид өдөрт чи Nike Hoop Summit очиж үзээгээл. Тэгсэн чинь битээр чи аас мөнгөгүй. Билетээ тикет авах мөнгөгүй. Тэг нүг Монголд иржсэн нэг гадаад коуч байсан шүү дээ. Коуч Аалн. Цаа чин тухайд USB-дээс коучтэй байсан. Тэг цаа чин чаас тикет нь аваад
Тэгэл ив чин тэгтний ч мөнгөгүй орж үзчихлээ ш тэр Nike Ubsan мэдээ. Тэгэл ёо эн чээ бүр тоглоод бүр үзчих юмсан гэж бодож ирсэн. Яг ороод тохой чин Jamal Murray зүгээр орж ирч байгаа юм чи. Jamal Murray чин Америкийг бүр алдсан. Тэсээ хиттаас зөвч юм уу чи. Эн чээ аас тоглож байгаа юм чи би бол орох юм байна гэж бодлоо. Тэгэл тоглосон ш дараа нь өригдэл. Гэтэ яг үүндээ яг юм төсөөл гэдэг юм байгаа хөөхгүй. Баян төсөөсөр байгаа л тэр чинь тархиндаа төсөөсөр байгаа л тархин сүнсэндээ аваачаа. Тэгээ тэр нь акшн болчихж байгаа хөөхгүй. Тийм болохоор би тэрийг ер нь багасаа амар төсөөсөн болохоор ер нь Nike Ubsan мэддэд орсон гэж боддоо шүү дээ. Тийм баха. Угаасаа тэгээ нөгөө түр үйсэн нөгөө. Одоо энэ би хэр төсөөлж байна. Одоо угаасаа бүр багасаа аж төсөөлсөн ч байгаа. Хамгийн анх дүүн хилд орохдоо л баг энэ бид орно гэж орсон шүү дээ. Аа угаасаа тэгэж орсон болохоор тэгэл зүгтэр чинь бүр анхны бадсан юм уу гэж байгаа юм. Гойт гойт цөлд өрөхгүй, мөрөөдөлд өрөхгүй тий. Би зүрх чинь зүрх нөгөө бэлтгэлээ хийсэн гэдэг бэлтгэлийг бодонгүй тий. Нөгөө хүн нөгөө нэг бэлтгэлээ нэг л өдөр алдчихвал нөгөө буцаад нөгөө алдчихдаг гэдэг юм шүү дээ. А тэрийг ингээл байрал байгаад их юм бол нас хамаагүй жил хамаагүй тэгэл яваалд юм байна юм тий. Манай ялт бол одоо тасалдгүй усд одоо 20 хэдэн жил шүү дээ. Сайхан явчих шүү дээ. Өдр болгоно. Яа, ер нь яг тэр чигдүүд үү? Яа, алддаг юм байна. Тэлээ. Тийм, үсрээ н хайр хийж хараа тэгэл яваад байгаа хөөхгүй. Өөр бол хоосон өөрийнхөө яг югаар ингээл чаддаг чаддаг юм аа ингээл бэлтгэл хийгээд яваад байгаа. Хойно өгн эвлэрсэн биз дээ. А за одоо эвлэрэх үү? За. За, чи тэр өөр юм хэлсэн хөөхгүй тий. Гүүд өхий. За, за зү гүүгөө болтой боллоо. Тий, тэгээд яасан блэ гэж бодлоо би сая. Одоо ч гэсэн мага тийм байгаа юм. Тэр усад 20 хэдэн жил ирэх чинь зүйлдөө. Яг л зүйлдөө. Усад 20 хэдэн жил тасралтгүй гээд ажилласан гэдэг нь шүү. Одоо юугаар социализм ирүүл одоо 8-р жилийн гавшгаа чи юу ч. Тав жилийн гавшгаа чи. Баянгийн ихний ихний зууд шүү дээ. Топ 100 ажихгүй гэдэг өмнө нь ярьжсэн гэдэг шүү. Бага бага бага. Тэгээд тийм тасалдахгүй нэг чинь өөрөхтэй аягүй том амжилтхгүй. Зарим нь волейболыг буугаад үлдсэн байх. Тэг их шантарсан байх. Шантарсан байх шүү дээ. Яваад байгаа байхгүй. Тэгээд би чамаас шантрахгүй нэрээр гарч ив. Тэ. Шантрахгүй юу? Шантрахгүй тэгэл зөөр яг сэлгэн мэлгэн цоос өө юм уу? Тиймэрхүү үйл. Сэтгэл санаа гэдэг юм байна. Түүнээс тийм бэлтгэл мэлтгэлээс шантрын мантрын гэдэг юм уу? Хэзээ ч яах вэ? Сая гой юм жин сэтгэл санаа яг дэ зөв. Хойд өгсөн өмнө ярьдаг шүү дээ. Энд дээр энэ тавлах чинь ингээд сэлгэн суулгах чинь гот эсвэл ингээд чинь гот минутын хязгаар дангууд ингээд бодох. Сайн тийм дээд нэг удирлын 2 дугаар асуу сэлгэн суулгах юм хэцүү байсан уу? Хэцүү шүү дээ. Тэгэл яг өөрөөрөө байж байгаа. Эний тохолцоос гэлэг бүр гараанд гараад алаад эхэлсэн байдаг тий. Халбагч дээр мангар хордон тоглоод эхэлсэн байдаг. Тэгсэн халбагч орж ирэв тий. Халбагч орж ирээ удаашраа л. Тэгээд асуулгач бол тэрийг шууд тэр дор нэг удаан байна гэж солихгүй байноу тий. Удаан байна гэж солихгүй юм чи. Яг гэвэл тэр нь 2 жил тоглосон халбагч юм чи. Тэр багтаа. Тэгэл Яг тийм. Гэтэ миний хамгийн анх хамгийн амар яг бодож исэн юм бол яг нэг prolific project дахиад Jalen Green-тэй нэг байгаад. Аха. Тэгэхэд би чинь бас сэлгэн мэлгэнд бас жоохон сууж исэн шүү дээ. Миний sophomore жил 10 дугаар юм да. Тэр үед л жоохон бас шантарсан да. Би яг юу хийгээд байгаа юм бэ гэж бодоод сагс тоглохгүй яг юу хийгээд байгаа юм бол гэж бодоод. Суугаал, суугаал. Талбад ер нь гарахгүйсэн үү? Ер нь гарахгүй нэг 5-аас 10 минут гарч исэн үү? Дээдлээ нэг 15 минут гараад. Одоо шинэ орсон багчин яг урдсан рейтинг гэж юм бол одоо гарцсан байгаа юу? Урдсан рейтинг гэж одоо энэ арай гараагүй байна. Гараагүй тий. Баг бол ер нь бол хэр гайгүй цуцаан гэж бодож байна уу? Тэр нь. Манай одоо одоогийн энэ баг болохоор арай юм цагаан доо юм Европт олон улсын арай нэг FIBA доо хурдан тоглолттой гэх юм. Тиймэрхүү баг болохоор яг миний тоглолт амар цогцох байх гэж бодоод байгаа шүү дээ. Би ч өөрөө амар гоё, өөрөө амар пасс өгөх дуртай. Намайг ч угсаа бүр багаас би ч нэг ахтагаан тоглоод үзсэн. Тэгээд багийнхаа хамгийн намхан нэг юм чинь холбогч лиггүй болохгүй. Тэгээд угсаа аа багаасаа холбогч хийлгэсэн. Яг гэдэг нь өндөр болох нь мэдээл. Тэгээд холбогч хийгээд ирсэн болохоор миний нөгөө ганц одоо хүмүүсийн NBA-ийн скаутуудыг одоо харж байгаа юм болохоор миний нөгөө вижн пасс. Тэгээд тэр болохоор
Тийм байгаа л ихээр яг энэ багт амар сайн нийлэх байх гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр зарим тохиолдолд өөрөөсөө жоохон давтлах хэрэгтэй байх та. Би яг сая тэр нь бол жилиг нөгөө тэнтэй бол бүгд амиа байгаа л дээ. Гэхдээ чи тэндэр бас тэндэр чи тэндэр ч амирах шүү дээ. Тийм спешиал тим нэг юм уу тэр амирах шүү дээ. Бүмгэ аваад яг л чи хайлаад гарах шүү дээ. Бүмгэ аваад өөрөөсөө шууд цаг нар гарч ирлээ тийм. Чи хайлаад гарах шүү дээ. Чи бүгд тэг ассист өгөнгүүд чи хайлаад л орохгүй байхгүй. А чиний ассистыг аваад 30 хүн хайлаад л орж байгаа байхгүй. Тэгэхээр чи тэндэр л алах шүү дээ. Тэр бас нэг ирээд бас кемп тэр кемп бас амар гоё юмсэн шүү дээ. Тэр чинь нөгөөс ди нэг ин дандаа дандаа од тоглогч нар ирсэн маань тэр Kansas State 19 system-с төгсөн албагчсан манай багт магт ирсэн. Тэгэл Texas-гээ багаас нэг хүүхд ирсэн тэр манай roommate эсэхгүй Jabari гээд бүр амар тогтдог заяо. Бүр аимшигтэй тогтдог. Тэгсэн чинь тэр манай хүн KD-тэй одоо миний бүр хамгийн том дэмждэг тоглогч байхгүй. Тэгсэн чинь KD-тэй мань хүн зөндөө удаа бэлтгэл хийдэг. KD-гийн сургууль руу явцсан. Тэгсэн чинь манай хүн ингээ асуусан гэж байна. KD-гээс. За яг энэ цастан дээр ингээ тойрж гарч ирвэл яах вэ? Эсвэл яг энэ үед ингээ хоёр хүн ирээд нэг нь буцсан үед энэ үед нь яг яах вэ гэл. Тэгэл асуугалаас ингээ тэгсэн чинь байн оноо л гэсэн. Зүгээр оноо зүгээр оноо л. Тэгсэн чи яг тэр майндсет нь тэр хүнийг бүр хамгийн NBA-ийн бүр хамгийн оноо алтараа хамгийн дээд түвшний тоглогч болгосон юм гэж байна чи. Тэгээ яг тиймэрхүү майндсетэд амар хэрэгтэй гэл тэр хөвгөлчлөө. Одоо тэр оноон дээр илүү ажиллана гэж бодож байгаа. Одоо энэ шинэ үйлрэлт. Тэгэл холмогчаалаа шүү дээ. Үтсэн. Би ихтэй нэг 5-аас дээш ассистаас дамжилчмаар байна уу? Тийш үү? Түүнээс ассист ч бас амар шүү. Яг үндэ Энсид бол 10 ассист гэдэг нь амар үндэ амар үндэ шүү дээ. Энсээ чинь талбайн жижиг гэн тэгснэ хамгаалтын 3 секунд байхгүй хэлптэй хэлбэр байгаад байгаа болохоор яг дураараа айсо майсо тийм юм хийчих байх боломж болж байгаа юм. NBA дээр болохоор хамгаалтын 3 секунд байгаа. Тий. Тэгснэ тийм болохоор яг хэлп хийх өнгө болчихсон байгаа юм. Талбайн тонгоогоо тогчин. Тий. Тэгээ төвд нь ч гэсэн удаан өндөр. Би өөрөө өндөр хүмүүстэй тоглох амар дуртай. Тэгээ нэг 12 оноо 6 ассист дундчихлаа. Амд. Би зөвхөн сая 15 6 5 дундцсан яваад цэцэг. 18 руу ороод ирсэн. Цэлгийн цогцлогийн хэдэн тоглолт нэ? Эхний 5 тоглолт Монголд. Тэгэл баг багаар ундаг юм байлээ. Унал да. Цэлгийн цогой минут нь юу аа гэж тачаар. Гэтэ сая наа Милоки 58-аар сонгоё гэсэн шүү. 50 тий. Тэг. Two way contract хийгээд. Гэтэ two way contract чинь тэгээд сая нэг two-way contract нэмэгдээд одоо баг болгон 3 тийм 3 болцсон болохоор хэцүү шттэ тий. Тий тий. Бат яг албан ёсны гэрээ байхгүй тий. Аха. Авчдаг тэгэл тий. Жилэгтэн тоглоод дээшээ тоглоод ээжлээ тоглоод байгаа. Жилэгтэн тоглоод дээшээ зэрц бан цалагаал. Харин тий. Тийм юм болж таар тий. Тэгэхээр хэцүү тий. Хэцүү. Жилэгт чинь тэгээ бас юу гэж саний нөгөө нэг жилэг элит кемп шиг Бүгд дэше гарах юм хүслэнгүүд байгаа шүү дээ. Саяны жилиг элит кемп юм баяр бүгдээрээ жилиг рүү орж шүү дээ. Бүгд жилиг рүү орж байгаа. Тэгэл бүгд дэше гарах юм хүслэнгүүд л байгаа шүү дээ. Зөвхөн Unitel-ийн дараа төлбөрт Entertainment багцын хэрэглэгчид M-Music application-ыг 6 сар төлбөргүй ашиглах хэрэгтэй. Оюуны эмчийг хамт дан дэдлээ. Ерөнхийдөө гоё ямарсан эренгүүтэн барьж явлаа. Тэ ял та. Тэгэхээр 7 оноо юм билэг гэж. Хэрвээ энэ чинь 2023 оны 7 сар амны билгээс систем билэг инфлэг юм зорилго бийлвэл ирэх жил бид нарүүдийн инсигийн тоглолчтой биш, эмбигийн тоглолчтой яриа сууж багхгүй юу? Тийм болохоор нөгөө ингээд газ нөгөө орол барьж авч оруулсан яг зүв байлаа тий. Тий, яг тэг маргааш яг төрсөд болох гэж байгаа тэгээд. Төрсөд төр бас гоё. Я хочу. Бас тийм. Хуйгаар авчихсан. Аа, хуйгаа. Аа, чи чуугаас санахгүйсэн баг. Тэгээ, хуйгаа та баярлаа. Тийм, манай хуйгаа бас чи миний найз шүү гэдэг. Тэгээ, нөгөө бүтээр ярьсан л да. Тийм. Тав хоёул миний найз. Тийм, тэгээд
мөнөр ингээд нэдэв шүү. Тэгээ нөгөө дүүтэ баярлаа. Тэг өнөөдөр бас нөгөө айгүй гоё. Ягаад бас авчихсан хэрэг чи юу дэг нөгөө ирж яваа цаг байхгүй. Ирж яваа цаг гэдэг нь шүү дээ. Наад чам гоё. Тэр нөгөө 2002 онд Инхиод гэдэг нэртэй нэг л хүүхдээсэн гэдэг баха. Инхиод гэдэг нэртэй 2002 онд ч. Тэр надад хоёлыг ажил сууж байгаа. 2022 онд Инхиод гэдэг нэртэй 158. Оо тийм үү. Вау. Амар үтэй. Стог юм шүү дээ. Inspiration байна те. Тэгэд одоо ерөөсөн хүүхдүүдийн зордөг юм. Одоо ингээл өмнө сакс тоглоод дээд лигт тоглох юмсан. Шгшээ багтал тоглох юмсан. Монгол улсаа төлөөс тоглох юмсан гэдэг байсан бол одоо ерөөсөн хүүхдүүдийн юм нөхөр Инхиод ашигэ Америк явж тоглоно. Инсайд орно гэдэг л боллоо шүү. Эн чи өөр энэ дараагийн хүүхдүүдэд өгж байгаа дараагийн генерашнд өгж байгаа амар том хөсөл мөрөлдөхгүй. Тэгэхээр энэ бол одоо бол нэг жим гаргаж байгаа. Тийм. Энэ жимийг зам болгох нь өөртөө дараа дараагийн үеийнхний ажил байхгүй. Тэгээд энэ жим нь одоо ингээд Дөөк Division 2, Маргад Division 3 гэдэг чинь эхэлсэн баг. Тийм, явж байна. Амар гоё. Тэр гоё ч орж байна. Хамгийн гоё яг тэр нэг залуу. Тийм, ингээд амар ярээ сурчиж тээ. Тэгээ бас хамаагүй задарч яриач юм. Тий. Чи чинь өнгөрсөн жил мэл чинь нөгөө амнаас нүг гон зөхгөө нөгөө нөгөө шууд нэг кинон дээр киноныхын багийнхныгаа зоогоод исэн чинь энэ жил бас яах. Киноны багийнхан ч андаа гамцсан чинь мангар аа. Бид нар гой маацаа байж байгаа шүү дээ. Би яг баяртай өнөд яг гой. Илж яваа цаг, эд яваа цаг дуусч байгаа цаг. Ит яваа цаг. Кино багийн хин мэрхгүй ус тээ. Яй. Юу яах вэ юм үнтэ? Миний тоо юм юм идэж мэдэр гоё л дээ. За. Заавал. Энэ одоо хойго аад үлдээ. За манай хойго. Үлс. Гизээлээ суудах юм. Оо, найс. Оо, та бачгара. А за энэ юу юм бэ? Аа, сенс юм тий? Эпро. Алсын удирдлагатай сенс. За. Чи нада энэ дураг шаруухын гартлаа чохоо. Бисээ хараад байна. Энэ бол энд үлдэх юм байна гэх. Америк руу явахгүй байна. Шаруух ер нь бол алсаас удирдах зуртай за. Босгүй ингээд хөлн төр дээр ингээд удирдах ингээд. Тэр нь босоод явах удаас ингээд айгу удаан байна. Айгу удаан байна. Хөл ингээд 50 суул тоон босно өндийн. Нийлээ олон ажиллах орохгүй тий. Физ манай влогийн энд үлдэх физ юм бол энэ зүгээс ай масын удирдлагатай сенсиг одоо энэ халуун дулаа энэ өдрөд ч ээ бурхан наач тийг гээч тань өдр бүхий градусууд амар байдаг шүү дээ. Шинэ өдрөд сенс салахгүй тийг хатуул бас хэцүү болж байгаа шүү. За энэ сенсиг ингээд 3 форттай 3 янзын ятаа хагас цагаас 7.5 цаг хүртэл ажиллах тасралтгүй ажиллах боломжтой юм шиг байна тий. Тий. Ийм сенсиг өгч байгаа юм байна. За баярлалаа. Зүгээс өөрт чинь ингээд бэлэг болгоо гэж байгаа шүү. За тэгээ мэдээч дөрөв хэлсэн нөгөө явхас юм гоё хятад тоол энд орж амжихгүй бол хертэ гоё нөгөө хятад тоол дээр оо тэг өнөөр очиод өнөөдөр очиж ичихгүй бол яа бүгч нэг гоё болгоод яаж болох наач гоё болгоч явах гэдэг угаасаа жигнэл бэлэн байгаа юм шиг нэл болгоо энэ нааша цаашаа нөгөө мантуута гахаа гэд холли брендинг юм гэж өгч байгаа шүү за баярлалаа гоё тэгээд тэгээд за юу гоё хөр за энэ бол чамд хүртэлгүй ахтцэн ч хүртэлгүй Наад чинь л их аймаг хамралтай байх гээд байгаа байхгүй. Уух юм нь уусны дараа өглөө нь уух юм бол шарталтаа сэргийлд юм байлаа аваа гэдэг өчөрөө заяа. Аа та нилийн шартаад байдаг шүү гээд. Аа энэ дүүд өмнө гэж энэ дараа нь гэж энэ дараа нь өглөө нь гэж штэ аваа гэдэг. За энэ бол нөгөө амттан энийг бол найз хүнтэй өгөрөө те. Найз хүнд баг мөн байхгүй штэ. Хадгалаад бол юм яах вэ? Наач юм хадгалаад буруу тох. Ээжтэй. Дандаа юм болох найз найз. Ээжтэй, ээжтэй. Гэхдээ би энд байгаа байхгүй ч бодохгүй да. Тийм мэдхгүй шүү дээ. Энэ бол ээжд өх билег байна. Энэ Happy Mama гэж жирэмсэн ээжэд зориулсан цогц үүсгэнэд өгтөө энд заавал жирэмсэн ээж биш, юу н массаж те, маникюр, педикюр гэх бүх төрлийн зүйл байныг бас ирэх юм бичгийг өгч байна. Ийхи одод юм байгаа мөр. Аавтаа гөрөө. Инхиод энэ юм тийм байгаад байна уу? Энэ сенс бол шаруухын гарт харагдаад байгаа байхгүй юу? Хоолд энэ тавт хоёроос өөр юм байгаа уу? Тийм. Энэ намайг инхиод энэ. Инхиод байгаа шүү дээ. Нэг юм мьюзик ясан. Эм мьюзик. Оо, тийм мьюзик. Эм мьюзик гомэн тийм.
Яг тийм тий. Тэгээд нөгөө манайхан тий баярлалаа их одоо тэгээд за PC-мод дээр iPhone 14 манайхан байгаа гэдэг үсэр 14 Max нөгөө 14 Pro Max Pro Plus гэдэг утснууд байгаа. Та бүхэн бас нөгөө PC-модоос Huawei Samsung брэндийн баг бүх усны зөвхөн PC-модоос худалдаа аваар гэж хэлмээр. Тэгээд та бүхэн зээлээ тэр дөрөнгө шилүүлээд iPhone 14 аваад тас одоо бол нөгөө анх орж ирснээс бол iPhone бол хамаагүй амжилттай байгаа гэдэг нь та хамгийн их бас таатай байна. Craft Cola, Японы Asahi, тэгээд Японд шингэн үндэсний борлуулалтаараа тэргүүлэгч Asahi Craft Cola-г Монголд албаасаар оруулсан. Баажи ялд хоёр бол хизээний хэрэглэгч нь болсон. Юу хэл явуулсан сая? Уус шүү дээ. Гоё юм. Гоё гоё. Чо жинжит бол гоё бол тээ. Тэгээд Ecos манай Баажи ялтын анхаас ихсэн одоо хамтран ажилласан спонсор бид чи Ecos юм багт Ecos-оо бид бас баярлаа гэж хэлмээрээ Ecos-ийн одоо Монгол төмний одоо Монголтой одоо бүхэн одоо мэддэг болсон хамгийн одоо алдартай усны нэг шүү дээ Ecos бол. Тэгээд шүтлэгтэй, бүмлэгтэй гэдэг таавах мэдэх баг. Тэгээд мэдээч юу бие яраа тий. Герман технологи Монгол шиг. Тэгээд хүлээ нөгөө энэ одоо богино ирсэн учраас хөдөө гадаа явж чадсан гоо. Уг нь чич нэг ирчээд хөдөө болгон болгоо бүгэн мэдрээ очиад уг нь яадаг тий. Тэгээд энэ одоо боялч богино хугацаагаар ирсэн болохоор анцсан гоо. Тэгээд одоо юу явал бид нэр хэрэв Монгол та уулзах нь бол их жилийн зуун жилийн дараа дахиад уулзах юм шүү дээ. Жилийн дараа жилийн дараа л болцоо. Энд нөгөө юуны одоо бол өөр хүмүүс чам цаг байдгүй багтаа одоо нөгөө Ази авах юм уу гэдэг нь Монголын шишээс бол цаг ямарч байхгүй багтаа. Байхгүй багтаа. Тэгээс тийж бодоод байна те. Тийм багтаа. Тийм багтаа. Би бас тийж бас бодсон. Тэгээс 10 хэдэн сар 8 сар. 8 сард 11 сар гэвэл 11 сар биш үү те? Тийм. Тийм. Тийм болохоор дүүдэ амжилт хүсье. Гэрүүл инхийг хүсье. Өглөөний цайгаа заавал уугаарай гэж аавч нь дамжуулсан. Чи тэрийг энэ жил ч гэсэн өглөөний цайг баг уусан гэж аавч хавуулсан. Хоёрт баримтат кинон сайхан болсон. Тэрэнд нь амжилт хүсье. 16 ангитай медиуч одоо ингэ замлан дөнгөж эхэлж байгаа мөртлөө сэдэний 16 ангитай докюментарити тамирчин болно гэдэг өөрөө CV-ч нь тэнд бүр ингэ тамир хүчтэй байгаа гэж ахын найдаж байна. Уусаа тгээсэж гэж хүсэж байгаа. А тэнгүүтэ жилийн дараа 6 сард дараа жилийн 6 сард дуусах ёроол тавь яагаад гэвэл хэрвээ чи ирэх жил зорьсныхаа дагуу төлөвлөгөөнийхээ дагуу энэ бигийн драфт орчих юм бол ах нь Нью-Йоркт байна. Тэгээд энэ Монгол орондоо шууд амжилт төр шууд амжилттан дээр байна. Тэгээд яг танаа гэр бүл энэ чиний тэр монголчуудын мөрөөл болох тэр мөчийг шууд амжуулна. Тэр уусаа тэгж уулзах нь ёроол тавь тий. Тийм. За тэгээд гоё. Ялтах шиг нэг тууштай байгаараа бүгд олон. Тэгээд гай болоод байна. Нэтүүлгээ гоё тэгээд дуусгах хэрэгтэй байх гэж бодож байна. Тууштай байх чигтэй гоё цааш тэрчээс. Тэгээд ер нь аливаа юм юу ч гэсэн тууштай байх. Шингэн бүтгүүлсэн дээр тууштай байна гэдэг чинь нэг юм дээр тууштай байна л. Ямар ч юм байхгүй. Тэгээд тууштай байгаараа тэгээд чиний гол өөр шүү дээ. Өөр юм шүү дээ. Өөр юм дээр. Ахын бас тууштай байсан тэ урлаг дээр чи одоо спорт дээр тий шингэн мөнсөн дээр гурав дахиад нэг юм дээр тууштай байгаа байхгүй тий тэр бүгдээр арга хэрэгтэй тий сэтгүүл зүйн талбарт одоо тууштай байгаа 17 дахь жилдээ явж байгаа тэр нэг нөгөө нөгөөт гэж гүйцэх тууштай биш үү тэр чи 20 жил болж байгаа нэг 10 жоох мөг нөгөө чи 20 30 орч 30 17 чи аим тууш уусан 30 жил гүйцэх уусан 17 9 дахаас уусан мөр үг үчиж юусэн баг юусэн хийнас тэр 10 ана агаар гэдэг юусэн 30 40 гэж хэлсэн байхгүй тийм. Тэгэхээр 17 30 ч бол амар зүрхтэй үстэй үгүй ярьж байгаа. Тэр 30 л ярьж шлэх хэлж бид нар тийм үстэй. Тийм үнэхээр тэгээд ийм мөч ирээд суун гэж бодсон гоё. Спортын сэтгэл чиний үед би ч зөв ингээд мэдээ бичгтэй жаргаж бичлээ шүү дээ их хөндлөлийг энэ талаар гэдэг нь. Шараахаас асуугаал инкулэтэ өөртөө нь холбогдож асуугаал иргэн тойрныг сонсоод би угаасаа яг ингээд аа энэ бигийн сурвалжууч яг ингэж ажилт юм биш л гэж бодсон. Яг ингээд яг тоглогчоос өөрөөс нь сонсоод өөрөө ч хэлэхгүй юм чинь ингээд ойр дотныхоос ч сонсоод тийм ингэж юм тэгж ингэж тэрж ажилт юм байна гэж яг мэдэрсэн шүү. Миний найз угаасаа яг нөгөө яг юу бол би одоо би ингэж бодоод байгаа байхгүй. Би одоо ингээд 4-5 энэ бигийн тоглогчтой ярилцаад ингээд нөгөө яриа яваа зогцсон. Гэхдээ би энэ бигийн тоглогчтой монголоор яриа яваа зогсож байвал тийм Би чи бас хөрхий. Чи ямаггүй. Итриг бас таатал бас энэ бас хоёр удаа Оостер геймд очоод зөндөөд амжилттай сүм дэрс гацсан шүү. Монгол сад нүүдэл чин та бүхэн Монгол орны хаач явсан интернеттэй 110 сувгтай утастай байхыг хүсвэл Монгол сатын нүүдэл үйлчилгээг сонгороо. Интернетээр учраас Монгол орны өнцөг боломжтой байгаа газар чи интернет фул цацна гэдгийг ойлгож аваараа тэгээд Монгол сатын нүүдэл Миний амьдралын амттай үед яах гэж бол үнэлдэж шүү. Яг сэтгүүлчийн ажил үнэхээр сайн. Үнэ. Үнэ анзаарсан мэт. Тэгээ хүний ингэдэг хоббигоор яддаг хоёр дахь ажилтай юм сайн байгаа байхгүй.
Эхний ажил тэтэд байгуу сайн. 30 зүйл үлдсэн ажил хийсэн. Тэгээд хэлээд тэгээд нүдгээ дуусгаа тий. Хогийн нэг дуу. Тий. За тэгээд ийм нэснээс хатгаар эдгээр доошоо талаа. Өөртөө баярлаа тий. Баярлалаа хандаад үзсэнтэй баярлалаа. Та бүхэн сайхан наад зэн дээ. Гэтэл ингээд дараа 7 өдрийн цагт эргэн олцоо. Тэгээд бүгдээрээ монголчуудаа инхи одоогаа дэмжээрэй. Таны сошиал тавлгаа нэр Instagram-ын тавлгааны талаар асуусан. Тустай байна шүү дээ. А доор Instagram байгаа. Манайха тэгээд Instagram-ын дагараа. Тавлгаа нэр их хэр явсан. Тэр тэгэл тэр 80-120 марссан баха. Гэтэ тэр гид өглөө асаад ирсэн чинь нэг тийм болсон байна шүү. Тэр яг юу болсон юм бэ? Бид нөгөө баахан нөгөө троллууд авчихад. Тэр харин гинт өглөө асаад ирсэн чинь гинт 150 мянга болсон байж тээ. Одоо 200 гаруй гацсан байна. Одоо харин тийм. Одоо нэг 190 мянга байгаа. 200 гаруй юм уу тийм? 200 гараг баг. Оо утгагүй 200 хурцаа ч юм уу. Тийм ээ. Гэтэл 200 гэдэг чинь бол яг энэ коллежийн тамирчдын дунд бол өндөр үстэй. Өндөр шүү дээ. Яг энэ followers чинь бас орж ирээд миний энэ айл нэмэгдчихэж байгаа байхгүй юу? Коллежс орж ирдэг цол нь нэмэгдчихэж байгаа гэдэг. Тэгвэл 300 бажа ялдаг үзэж байгаа бүх хүмүүс энэ хийх Instagram-ыг доор гарч байгаа хийгээр нь дагаараа амжилт төсөө. Тэгээд эрт жилийн энэ үед бүгдээрээ мөрөлдөлтөө уулзна гэж найдаж байна. Энхэн одоогоо бүгдээрээ дагаараа тэгээд яг дэмжээрээ. Дэмжээрээ. Яг бас тэгнэ юмэг бас битэрийг бас давчихад яах вэ? Жохон дагчихгүй гэсэн. Өөр юм үү? Тэгээд таргийн дугаараа уулзъя.